Улаан бал ярилцлагын нэвтрүүлэгт хамтдаа үзэгчтэй баярлалаа. Манай ээлж дугаар эхэлж байна. Тэгээ өнөөдөр манай өрөөнд манай нэвтрүүлгийн анхны эмэгтэй зочин болж Тэмээчин байгалмаа бүсгүй ирсэн байна. За сайн байна уу? Сайн явж ирсэн үү? Сайн байна уу? Сайхан орчиж байна уу? Сайхан орчиж байна. За аялал нь сайн явж байна уу? Одоо ер нь хаана явж байна? Амны бэлгээр ер нь бүх юм сайхан да. Тэгээд одоо бид Казахстан улсын хоргос бом талаас эхлүүлэхээр зэхэд байж байна. Хөт талаас дууссан хэсгээс өргөжлөх гэж байна. Нэг хоргос бомт гэж байгаа байхгүй юу? Хөт талаас Казахстанда дууссан. Тэр талаас эхлэхээр зэхэд байж байна да. Нутгаасаа гараад тэмээгээ өтлөөд одоо нэг гараад жил гарсан хугацаа болж байна уу? Одоо хугацаа хэдэн оны хэдэн сарын хэдэн гараад яалаа? 2017 оны 11 сарын 8-ны өдөр анх гараад одоо 3200 км дээр 3 дахь орон дээр жил гарсан хугацаа жил 7 сар орчим бол. Одоо жил одоо ч нэг жил хагас болж байгаа юм. Жил хагас болж байна тий. Одоо энэ ерөнхийдөө аяллахын туршид нэг 3 жилийн хугацаанд би одоо Англид Тэмээтэйг очно гэж төлөвлөсөн. Төлөвлөгөө маань жоохон алдагдах гээд байна. Тийм ээ. Ер нь бол холын аянд явж байгаа монголчууд ер нь их цагийг бараг цаалчдаг. Гэхдээ ер нь бол одоо цаашдаа шулуухан байх болов гэж бодож байна. Хамаг ачаагаа нутагтаас ихсэрсэн юм байна. Ер нь бол тийм даваа илүү ойлголттой болж ийн бас сэтгэл санааны хөөрлөөр бас аюу явж исэн. Одоо бол жинхэнэ сайхан жигдрах юм бас байгаа. Казахстанаас цаашаа явах гээд аяллаа өргөжлөхөө байж байгаа юм. Хизээ Улаанбаатарт ирв. За ирээд хэдхэн онж ийн одоо ер нь аяллахаа одоо энэ Казахстанаас маш эрчтэй эхлэх хэрэгтэй. Одоо ер нь сая бигтдэг бол ер нь Монгол болж байгаа үсэж байгаа явж байгаа ер нь сошиал медиа мэдээллүүдээ их багассан. Яг зорилготой хүрэхэд бол анхаарлаа хандуулсан учраас тэр хүмүүс мэдээ өгөх асуудлын дараа нэлээд багасч учраас энэ удаад нэлээд даацтай эхлэх учраас гэрийн асуудлууд жоохон бас бичиг баримтны асуудлууд мөн тэмээгээ сэлгэх асуудлаараа тэгээд бутаа төрөдөрлөө мөн хамгийн анх тэмээнүүдээ нөгөө Монголын тэмээ албаа соёл тэгээд байгууллагаас худалдан авч ирсэн учраас тэдний тэр байгууллагын одоо бацхан байгуулж байгаа 1000 тэмээний баярт гадаад дотоодын маш олон зочдтой хамт оролцохоор шалтгаанаа болгоо хүрээдэрлээ. За 1000 тэмээний баярт орох гэж байгаа юм байна. Тэмээгээ сэлгэнэ юу дээ? За ер нь бол одоо энэ Монгол нутгаас одоо төвтөл багаас авч гарсан 9 тэмээтэйгээ ер нь аялаа зөвтгүүлэн дуусгаж бодож исэн. Энэ бол тэмээний бэр дутсан биш, байгалмаагийн бэр дутсан асуудал биш. Ерөөсөө хил гайлын асуудал. Үнэхээр хэцүү. Дээрээс нь Монгол талаас нөгөө бичиг баримт зэхэж бидлэхэд Монголын гадаад харилцааны яамны оролцоо маш өндөр байдаг. Тэгээ эдний ажил дэндүү одоо бас дутуу байгаагаас гэх юм уу да. Дээрээс нь дэлхийн нийтэд монголчуудын Монгол орныг өвчний голомттой бүс нутаг тэгэхээр илүү их таньд мэддэг болсон. Мөн улс төрийн байдал болон гадаад харилцааны одоо энэ соёлын солилцоо арга хэмжээнд дээр бол манайх их дутуу хөдөлмөг байдаг юм санагдсан. Нэг хил дээр одоо хичнээн гацж байна. Тэгэхээр энэ асуудлаас яалчгүй болж солихох хэрэг гарч байна. Бас дээрээс нь маш олон монголчууд тэмээ минь ивэ гэдэг хүмүүсийн бас санааг намраа гэж бодож байна. Бас ер нь бол тэмээ хуучин цагт жинтэх явдал бол дандаа өртөөчилж нэг газараас нэг одоо би хөрөөжүүлээ гэхэд Улаанбаатараас би Баян онгор өгч гэсэн бол цаашаа дахиад өөр баг өөр тэмээ авч өгдөг байсан бол яг тэр журмаар л одоо шилжиж байна. Юм жамаараа болж байгаа нь тэр байлхүүдээ тийм. Тэгвэл энэ хугацаанд жоохон саацсан гэж ойлгож болох уу аялмаа? Асар их саацсан. Асар их. Цаанаас илүү саацсан. Сая Казахстан дээр бид дахиж өөрийнхөө тэмээтэй орох гэж бас 2 сарыг хүлээлээ. Бичиг баримт явуулаад мөн хятадаар бол би 3 сар 17 хоног тэр хаврын хар салхины дунд 100-ны халууныг дуусгаад бараг 100-ны дунд сард 6 сарын төлөөр би цаашаа гарсандаа аялал өргөлөлд. Тэгэхээр асар их саацсан. Асар бүр төсөөслөөс их саацсан. Би бас ийм арай байхгүй байх болов гэж бодсон тийм. Зүйтэй. Тэгээд энэ аялал бол үргэлжилж байгаа юм байна гэдгийг үзэгчтэй хойлоо дуулгаж байгаа. Тий, ер нь бол зогсч юм гэж ойлгосон байхгүй. Үгүй. Ер нь аялал бол үргэлжилж байгаа. Энийг үргэлжлэхийн тулд давхар авахад шаардлагатай ажлуудаа хийж байгаа учраас яалтчгүй өөрөө энэ улаан өөрөө харж иж бас нэг нөхөрлөө орж одоо дарга зэрэг дээр орж учир нөхцөл байдлыг тайлбарлахгүй бол бичиг явуулаад юм хүн явуулаад ерөөсөө бүтдэггүй. Монголд ямар нэгэн ажил хөдөлгөөд үнэндээ энэ өөрийн биеэр бийж хамаагүй өөр чатанд харагддаг юм байна шүү дээ бас. Гуйлга түлхээр явж байна. Асар их. Альбан журмаар ширэн гуйлга түлхээр явж байна. Юу гэсэн үг? Ажлууд нь. Ер нь дандаа гуйлгаар маш шаардж гуйж тийм. Одоо бараг
бараг одоо юу юм бэ? Муулцсан холгуул. Тийм. Чаддаг бол бараг бусад гараад зарлчмаар л байна. Ямар арчаагүй байгаа талаар. Тэгээ гоонгот нь бүтчихэж байна. Яг ороод нөхөл юу гэдэг юм бэ? Их доромжлонгой ханддаг гэх юм уу? Бүтшгүй юм яриа тэнхтэд яваад гэж боддог юм шиг л ханддаг л да. Ер нь анханасаа тийм байсан. Тэгээ одоо нэг албан бичгийг нэг бүхэл бүтэн нэг улсыг хамгаалж одоо төлөөлөл 3 дахь 2 дахь оронд одоо харилцаа холбооны тал дээр үйлчлэг одоо гадаад яамны ажил бол дэндүү ямар бичиг явж байгааг мэдэхгүй. Бичгэж явуулсан хариу ирэг байна. Ердөө тэр тэгэл хүлээгээд байна. Яваг гэж байгаа тодорхойгүй тийм. Монголчуудад бас бодож ирсэн таныг ингээд 9 тэмээ хөтлөөд гарахад ер нь яг үнэндээ бүтшгүй юм хийж яана л гэж харж ирсэн. Гэхдээ энэ замаасаа болно. Яаж тэ одоо эн чинь тэмээч одоо хэдэн километр цаг уртдаг. Машины малаар ингээд намайг дагаж явж байхад нөгөө хүмүүс ингээд аймгаар дотроо орж байгаа хүмүүсийн мард ингээд айгаа гоё сүртэй хүлээж авдаг. Баггүй тэр хүмүүс ихтэй цагт 2.2 майл цаг хурдтай явдаг. Харин миний хурдаар бол 4 км цагийн хурдтай одоо ингээд халуун хүүтэнд өвлийн хүүтэн зуны халуунд ингээд яваад 8000 км баха. 12000 км газарт ингээд очино. Гэдэг зүйл бол өмнөшгүй санагдаж байсан. Одоо бол 3000-ын туулчлаг 4-1-ийг туулцсан байна. Тэгээд байгаа юм байна. Тэгээд цаашаа үргэлжлэх гээд байгаа юм байна. Аялал үргэлжилж байгаа юм байна шүү тэгэхээр үзэгчтэй. Одоо тэгээд бичиг баримтын асуудал шийдэгдсэн. Тэгээд шийдэгдэг үү? Энэ одоо удаад Казахстан улс өөрөө айгүй хүчрэг улс. Дээрээс миний хийж байгаа юм улс төрийн хүмүүс бас айгүй өндөр харсан юм шиг байна. Яг үндэ энэ удаад Казахстан улсаас тэмээгээ авч ирвэл 3 станаар бол асуудалгүй явахаар. Ягаад гэвэл энэ аянтай цуг монголчууд одоо манай Монгол талаас ч юм уу бидний харж байгаа үнцгийг нөгөө тал нь шал өөрөөр харсан байна. Тэгээд манай улсаас тэмээгээ сэлбэж байгаа нөхцөл бол одоо жишээлбэл би одоо бас тэмээгээ сургаад аваад үргэлжлэнэ шүү дээ. Энэ нөхцөл бол энэ тэмээнүүд биднээс үгүй шаардлагах бүх албан бичгийг дамжин өнгөрөх улсуудаар нь хийж өгнө гэдэг би ернээс ерөнхий эхний таймын уулзалтаа албан ёсны хүнтэй хийцэн. Сая Казахстан авах хугацаанд сая би явчаад ирлээ шүү дээ байж байгаа ирлээ. Тэгэхээр харин одоо Монголын зүгээс юу хэрэгтэй гэхээр би бас ерөнхийлөгчд болно. Ерөнхийлөгчийн гадаад харилцааны албан миний бичгийг хариуцж илжсэн нөхдүүд би албан бичгийг мэйлээр бас хөргүүлсэн өөрөө бас харьцсан. Одоо хүртэл би одоо цагаан сарын би Казахстанд авах хугацаанд харьцсан гэж чинь нийтдээ 27-8 хоног болж юу ч ямар ч өөрчлөлт гараагүй ганц бичиг Казахстан руу манай айл ингээ явж байгаа шүү танахаас энэ албан ёсны талаас дэмжиж өгөөрэй гэсэн нэг ганцхан албан тоот явуулчаач гэжгүйсэн одоо хүртэл байхгүй. Байхгүй байна тий. Яагаад байдгүй юм бол юу гэж бодож байна та? Тэг ямар одоо би өрөвдсөн шүү дээ. Би зүгээр л өрөвдөж байгаа хүмүүсийг арай л энэ татгтай хувийн ашиг сонирхол гэдэг юм болов уг нь хийж байгаа зүйлийг минь бараг зөрөөд өнгөрсөн нохоо хүртлээрийг шаарддаг учраас монголчууд мань уг би гуйлга гуугаагүй, хоол гуугаагүй, гэр оронд нь очиж ачаал үүсгээгүй ганцхан ажлынхны үзээрээр яг тэрийг хийх үүрэгтэй тань сууж байгаа нөхөр ахгүй. Тэгээд одоо яагаад хийж өгөхгүй би өндөө мэдэхгүй байна. Харилцааны асуудал үүсдэг юм болов? Харилцаа байсан ч гэсэн ажил л да. Гэхдээ харилцааны асуудал үүссэн нь ер нь бичиг үг фактор. Одоо муудалсан байсан гэсэн үг үү? Үгүй би монголчуудтай ер нь айлгуулах эхлээд ивэр үсгээ хичээл. Тийм болохгүй бол одоо би яг болох байгааг нь ярьж байна. Ер нь уцааш үрж аваад гадаад явдлын яамны гадаад зогсож байгаа хүртэл ярьчмаар санагддаг үедээ л да. Гэхдээ энэ өнөөдрийн нөхцөл байдал яагаад монголчууд аль нэг улсын виз авах гэж гадаа үрчний цаг зогсдгоо яаж хямрдаг зүдэрдгүү юм бол манай энэ ерөөсөө нээр сууж байгаа нөхдүүдийн л хийж байгаа үүсгэж байгаа нөхцөл байдал шүү дээ. Тэднийг гүүр байх, бидний гүүр байх хэвээр гадаад оронд харьцах, дамжин нүгрэх, гадаад руу зорчих энэ юмны чинь гүүр болж байгаа байгууллага тэр шүү дээ. Тэгэхээр тэр нэг одоо яг ингээд тэмээ гээд жингээ тэгээд явж ийн гэж итгэдэг юм болов. Одоо жишээлбэл таныг нэг тэмээч хөслөөд тэгээ өөрөө бол ингээл хот хооронд нисээд явж идэг л байна. Харин тий их хардаад идэг штеп. Тий айгүй харддаг штеп. Юу гэдэг лээ. Аймын төв сумын төв төгөхөөр өөрөө ороод машинд ороод сууж буучдаг гэж хэлсэн. Тэгэж мэдээ гарсан штеп. Дээрээс нь тэмээ зовоод гэж бичиг гарч ирсэн. Ер нь олоо энэ ингэж бодтлаа тэр хүний тэрхт ороодох гэж тийм ээ. Тэгэх байсан бол энэ хизээч хэлүүлэхгүй нэгдүгээр. Хоёрдугаар та идэг амархан уурлагч эцсийн дүндээ би өөрөө өөртөө үнцэнтэй баймаар байна шүү дээ. Өчнөө энэ олон хар муу цагаан хил амны өмнө би өөрийгөө үнэлж өөрийгөө хамгаалж сууж ямаар байна шүү дээ. Тэгэхээр энэ жижигхэн хуурдаж тэр тэмээтэй бүсгүй гэж нэр авахын төлөө биш эцсийн дүндээ харсан зүйл нь насар том болохоор зүтгүүлж авах шүү дээ. Тэгэхээр яг өөрөө явж байгаа. Өөрөө явдаг. Юу ярьж байгаа хууч багийн гишүүд нь бүгд мэднэ. Зам жишээл Монгол Хятадд тосон уулзсан хэдэн мянган хүмүүс бүгд мэднэ. Мөн аймаг сум одоо
хажуугаа за төв замын тал баралдаар явдаг шүү дээ шил. Монголд бол харсан хүн болгон ирдэг. Бүгд ирдэг тийм. Тэгэхээр энэ үзэж байгаа хүмүүс үндэ зүгээр хин нэгний мэдсээрж хилдэг юм уу эсвэл зүгээр албаар тэгдэггаа гэж юм мэдэхгүй байна энийг. Хүмүүс ер нь хэр хүлээж авч байна. Одоо эн чинь асар их удаан хугацааны одоо удаан аялал болж байгаа шүү дээ. Энэ хүмүүс хэр хүлээж авч байна. Анх эхлэх гэж яах яг тэгж тийм ээ тэжээлэгдэж харагдаач яг чи тэгэж гэсэн ойлголт аюу гэдэгс. Гэхдээ баг мууснасаа дэмжсэн агуу юм болов яг үнэндээ яг үнэндээ уулзсан хүн болгоно л уйлдаг. Тийм. Маш олон хүн ингэж сэтгэл хөдлөж байгааг харсан тийм. Маш олон хүн. Маш олон настай болон залуу болон эрэгтэй мөн Монголд амьдардаг ч Монголын одоо өөр сад билгээ гэж өөрийгөө боддог маш олон хүмүүстэй уулзсан шүү дээ. Тэгэхээр тэр хүмүүс айгүй сайхан хүлээж авдаг. Хэсгэн жоохон бүлэг хүмүүс одоо магадгүй үзэл сурлын юунаас ч юм уу арай өөр ойлголттой хүмүүс бол эсэргүүцдэг бас үл таадаг. Тэгтээ тэр сонин зүйл биш л дээ. Сэтгэл зүйн хувьд бол ингээд тийм ээ хөтлөө төлөглөөд жинтэйгээд явж байгаа эмэгтэй хүн те сэтгэлийн хувьд ийм хүлээлттэй байна л да. Одоо монголчууд маань надаар бахархна. Тэ? Монголчууд маань намайг дэмжинэ гэж. Яг ингэ явж байхад санснаас арай өөр тийм хандлага байсан үед тохиолдолтой тааруу хүмүүс их муухай зүйлээгүй шүү дээ энэ тухайн анх аялал эхлээл гадныхан тагаа зүг ингээл явж штэ. Гэхдээ ер нь маш олон зүйлийг дотоод тосаасан. Жишээл хизээ нэгэн цагт над руу хүмүүс айгүй эсрэг хараар дайрна гэж төсөөлж байгаагүй заяа. Тэрийг ерөөсө бодож байгаагүй. Тэгээд бас хин нэгэн хүний хар жижигхэн үүлийг дарахын тулд намайг ашиглана гэж би өстөө төсөөлж байгаагүй. Энэ бол тэнгэрийн юм уу эсвэл ариун өөрөө хүний хүсэл зорилгын төлөө явж байгаа маш миний хувьд бол ийм цагаан зүйл ахгүй аялал бол маш гайхалтай салбар шүү дээ. Энэ маш гайхалтай зүйл. Тэрийг минь ашиглаж хүмүүс өөр зүйл ашиглах ч юм уу эсвэл яг явж явах замд явж явах замд одоо ингээд таарлаж байгаа хүмүүс STM янз янзын ардч нь үлдсэн хүмүүс бол элдвэр ярьсан. Тий, энд хоёлоо бас нэг зүйлийг тохирно. Тэр нэг ямар үстэй хин гээд тэр хүний тухай. Ер нь танаа гэр бүлийн асуудал бол энэ монголчуудад хамаагүй. Тэр хоёлоо энэ талаар ярихгүй ерөөхдөө аяллахын тухай ярина гэж тохиръя. Тэгээд энэ яг явж явах үед бол тэр хөдөө орон нутгийн байдаг юм уу? Ард иргэдийн зүгээс хүлээж байгаагүй. Тийм авир үйлдэлүүд гарч исэн тохиол байна. Бараг бахгүй гэж хэлж байна. 3 удаа маш хүнд нөхцөлд нэг удаа хөлөөгөөд нэг эвгүй байж хахад хөлнийхээ эр хүнээд хөлдөөсөн шүү дээ гэж. Тэгсэн. Тэгээд бас нэг маш өндөр халуурчаа байж хахад бас нэг тэмээгээ алдчихад байхад нэг 3 удаа нэг хэцүү нөхцөлд ороход нэг 2-3 айл хонолхоос татгалзчихсан. Манай баг хамт олныг багаар явж байхад шүү дээ. Айл нутагт. Баян онгорын нутаг байна. Нэг нь Говьалтай нутаг байна. Баян онгор Говьалтай. Тэр үед яг юу бодогдох вэ? Итгэмээргүй санагдчих. Тэрээс яасан ч итгэмээргүй санагдчих. Яагаад тонулд юм бол? Тэр Говьалтай нутагт бол яг бид нэр цагаан сарын үеэр явж байгаа учраас бов хийж гин, бов хийж хахад борны цагаан сарын борцоо хийж гин, борцоо хийж хахад тоогоотод хүсдэг. Та нарыг оруулж чадахгүй гэж манай хамгаалалт нэвжсэн цагдаад хэлсэн байсан. Тэгээ бид мөн цаашаа эргээд нэг 500 м яалч бүр орой олцсон учраас цаашаа эргээд орхон 200 300 литр нэт. Тэгээ өглөө босч ирээд бид нэр дээр нэг эмээ настай эмээг үүжрээд гэртээ ор цай уурахыг одоо гуйсан. Бид нэр яг ачаад цай уух ундаа уух хөдөлжсэн баха. Эсвэл хүүтэн байгаа учраас шаргас өмрөөд өвчөөсөө хэлтэй. Тэр айлч одоо шаргас сум болон Говьалтай аймгийн 2 зааг дээр нэг 50 км-ийн зааг дээр байдаг 2-3 айл байгаа тийм. Тэгээд өглөө нь яваад орсон бас халуун юм уух хэрэгтэй яалчуд бардам сэтгэл өвч тэрийгээ дараад орсон. Тэгсэн чинь бүтээгүй манай борцог угнаасаа бүтээгүй шинж байгаа энэ хажуу хошоо айлын хүмүүс ирж борцог хийлжээж чадсан өнөөдөр дахиж хийндээ муухай сэтгэл гаргасан дуучлаараа ихчээгээд 2 ихч байсан, эмгэн байсан, 2-3 эрэгтэй хүн байсан. Тэгээ уучлалт өнгөрөөсөн тийм. Хитүүлээ явдгийн аялал та. Анх аялал эхлэхэд бид нэр 5 орны 7 гададтай ингээ 8 байлаа хэлсэн. Өвөр хангаа аймгаас эхлээд миний төрсөн дүү хамгаалтын цагдаа мөн Карл ингээ битгэд Баян онгор хүртэл явсан. Баян онгороос шээ хамгаалтын цагдаатайгаа би төрсөн дүүтэйгээ мөн зураг авалтаар хамт явж байсан манай нэг 2 дүү байгаа. Ингээд бид нэр Говьалтай ерөн хил хүртэл явсан да цагдаа нартайгаа тийм. Тэгээ олуулаа байсан учраас зарим тал дээр төвөгшөөс юм яаж магадгүй. Магадгүй тийм тал гэж магадгүй тийм. Гэхдээ яар юу гэж харагдахыг бас таашгүй л тийм. Хамгийн сайхан хүлээлтээс давсан үйл явдал тохиолдлууд юу байна? Монголд
3 сарын 18-ны өдөр бид нэр уян цэцэм руу ордог байхгүй юу? Уян цэцэмийг хизээч төсөөлж байгаагүй. Хүмүүс маш тосч ирдэг ч аймаг сумын удирдлагууд маш олон тосч ирдэг ч уян цэцэмийг төсөөлхийн арга өгдөж бас 3 сарын 18-ны өглөөс хамгаалтын цагтаа бид нар хойлохно байсан. Говь алтгаас ширэн бид нар цөөхрөө хойлохно 2-3-ны явж эхэлсэн л дээ. Тэгээд гинт ингээл жалга тонгоос ч асар том даваад жалга тонгоос ч уян цэцэмчнийг хоёр хавцал дунд ингээд нуугдж байдаг сум юм билээ. Цэргийн тэр чигээр бүх бүрэлдэхүүнээр ингээ гараад ирсэн асар том үлээвэр найрал хөгжимтэй хүлээж авсан. Тэрийг бол төсөөлөв. Үнэхээр сайн байсан. Үнэхээр сайн байсан. Бас өвшөө дараа нэг энэ хил ам гарсан шүү дээ. Тэгэж твдэж явж байхад би монголчууд монгол хүний сэтгэлийг бас хэсэг бүлэг хүмүүсийн сэтгэлийг ямар агуу байдгийг мэдэрсэн. Бас мөн би нэг гомдол үүсгэхээр цагдаагийн газар очдог байхгүй юу? Одоо надад айгүй олон хүн асуудал тохиоллоо шүү дээ. Энэ хүмүүс надаа ингээд байна гэж хэлэх гээд дүүргийнхаа цагдаагийн албанд одоо эрүүгийн интернет одоо ингээд гомд үсгээр өөр очиж шүү дээ. Өргөдлөө бичих гээд ороо сууж ирсэн ойлаад хэлсэн бүр бичиж чаддгүй. Тэгсэн чинь нөгөө цагдаагийн байцаагч маань ингээд зөвлөсөн. Ахын чиний одоо ярьж байгааг нь ойлгож байна. Гэхдээ би бас ер нь нөхд байлыг харсан гадар болж байгаа зүйлийг чи одоо ингээ өргөдөл бичээд өгчих юм бол аяндаа өргөдөлж чадахгүй болох юм биш үү? Чи өөрөө ингээ хэрэгтэй цагт бацал өгөхийг гарна. Тэгэхээр хэрэг хуучирдгүй юм шүү миний дөө. Болж байгаа бүх юмны их сурвалжийн сайн хадгалж аваарай. Их сурвалжийн нэг баттай бүгдийг архивлаараа хэргийг чи хизээч зарга өсгөж болно. Харин аяна өргөжлүүлж живэлж одоо явах хэрэгтэй. Энэ цагдаагийн газрын чамайг өөрөө өргөлөхгүй явж байгааг хин нэгэн хүн зургийн дараа чинь фэйсбүүкт авчуулсан магадгүй сошиал медиа тараавал чамайг үнэхээр хэрэг хийцэн бэ. Үнэхээр энэ худлаа явж гин гэж хэлэх байх. Тэгэхээр миний дөө дараа нь олгож гисэн тэр хүний тэр үг надад бүр намайг ингэж өгсөн дөө. Тэр бол цагдаа хүн байсан шүү. Тэгэл одоо ер нь таныг аялд гарснаас хойш олон хилэм. Аялд явах үедээ та Монгол айлдаа бас хоноглохыг гуйх хүртлээ. Хөл гараа хөлдөөгөөд. Ер нь одоо кинон дээр гардаг штэ. Бидний сайн мэдэх кинон дээр гардаг. Одоо очир зааныг чигмэд гоо хилдэг те. Энэ одоо очир цастай энэ өвөл цантаа татлаг татаад жин тээж явахыг ботход 90 шир зааж байгаа ухаантай байх та гэж. Өөрөөр хэлэх юм бол энэ ширтээ ирэх хүнийг хийдэг ажил гэж. Тэгээ өөрөө энэ хэцүү бүхнийг аваад хэцүү бүхнийг зориод гэх юм уу? Бүр хэцүү рүү зориод. Тэгээ өөрөө ингээд янз янзын зүйлүүд тохиолдлоод энийг даагаад заримдаа бас шантраад яг энэ яг яах гээд яваад байгаа. Зорилго нь юу юм? Тийм яг үнэ. Зорилго бол мэдээж хувийн эрх ашиг сонирхол зөндөө байгаа. Мэдээж гэхдээ ямар азар Монгол хүмүүс төрөөд энэ голомт Монгол төрцсөн юм. Ямар азар хөрхий тэр муу бор гэрт хитэн малтай айлын хөвгт болоод төрцсөн юм. Ямар азар энэ аялын салбарт ороод ирсэн юм. Ямар азар нэр уснасаа эхлүүлээд ямар азар энэ олон дэлхийн талыг одоо энэ тэр Монголын жижигхэн бор талаас дэлхийн нөгөө зөвхөртөл туулаад үүсгэх юм жавшаан тохиосон энэ бүхний үндсэн дээр яг энэ аялыг хийхээ санал хүссэн. Мэдээж хувийн нэг баг балчир наснаас эхлүүлээд зан араншин хүмүүжүүл үдсэн амьдралыг үүсгэх бодол таних гэдэг юм асар их байдаг. Энэ бол зүгээр хүмүүсийн аргагүй энэ энгийн хүн хэрэггүй манай ээж хүртэл аа миний охин яах юм гээ. Манай гэр бүлч амар эсэргүүцсэн шихний үедээ. Тэгээд энэ бүхнийг зүсэн нэмэгтэй боловч ер нь бол эрэхтэй Монгол ах дүүсийн Монгол цус өвгдийн цус бол ялч үгүй энэ юм байгаа учраас энэ бол тэмээ татаад ачлага татаад хэрэг хүнд явахад тэрхэн хормын хэцүү зүйл боловч тэр юусыг юм хэцүү зүйл биш л те. Тэгээ бас юуг зовлон гэж харах юм. Тэрнээс ч хамаарна шүү дээ. Тэрийгэ зовоод ингэж усах бол зовлон байх. Үгүй гэж харуул үгүй би бол хамгийн дуртай юм аяж байгаа хүн. Том зовлонгоо орхиод явж ингэж болох. Ер нь хамгийн том зовлонгаад энэ юм бүх энэ жижиг бартаа гараад давж байгаа ухаа. Намайг өндөөж босчрах гэж хаад асар их нөл юм болсон би бол асар их дэвсүүлсэн гэх юм. Тий. Асар их ярьсан л та. Тий. Тэгэд энэ бол манайхны ер нь одоо энэ хаалттай байсан нийгэм ингээд яг юм эрхчлөөтэй тулаад ирэхээр нэг туулж өнгөрдөг зам байдаг юм шиг байгаа. Өөрөөсөө өөрийг хүлцдэггүй. Өөрөөсөө өөр байхаар үзэж чаддаггүй. Өөрийнхөө чадахгүй юмыг бусд нь чадхаар энэ боломжгүй зүйлийг хийж болохгүй зүйлийг хийж байгаа юм шиг үздэг. Дээр нь эмэгтэйчүүд нь эмэгтэйчүүдийг эрчүүтэйгээ нийлж байгаад хэмэлдэг. Сайн ч явсан, муу ч явсан. Ер нь хамгийн хүнд ачаачин бол энэ байсан болов гэж бодож байгаа. Хамгийн хүнд ачаа баг ер нь элийн нэгтэнгүүд минь
одоо зохиомлоор юм уу эсвэл бүр албан ёсоор ч юм уу эсвэл би хүмүүсийн нүдэнд яаж харагддаг мэдэхгүй шүү дээ. Магадгүй энэ зүс цэрийн нөхцөл зүс царай мөн залуу насны энэ улбаалсан байдал арчаатай байдал хүмүүсийн дургуг их хүрдэг юм санагддаг. Арчаатай байх. Дээрээс нь яг энэ хил ам гарч явах үед хэрвээ би ээж хүн биш байсан бол баг амиа орлохоор ер нь бол тийг санагдчихсэн шүү дээ. Өдөр шөнөгүй уцас ангины өдөр шөнөгүй гэр бүл рүү занал хийлэр нь тэгээ яг тэр үед чи одоо чи ламаг ингээд хүнийг хэрэгт одоо хүнийг ловирдсан ч юм уу ямар нэг асуудал ингээд дуудлаа шүү дээ. Тэрийг анх сонсгоч би чи хээр хөдөө болгон сумаас хөдөө туслан орчин байжгаад тэмээнийхээ тижээлийг онцгой байдлын одоо болгон сумын онцгой байдлын хэлцнээс ирж хямдралтай өнөр авдаг байхгүй юу? Тэмээгээ авчаад тэмээнийхээ өвсийг портод очуулчаад гарч ирээд дэлгүүр ороод ирсэн нэг хоёр настай эгч манай ээж эгч үгүй наа хүүхэн чи хүн ловирдсан хэвээ хэдэн зуун тэрбум авсан шоронд явж байгаа гэсэн шүү дээ тэгдэхгүй. Тэрийг сонсоод барааж гарч ирээл утасныхаа төлбөрийг юнитэл төлөөл уцаа асаагаал нөхөрлөгөө ярьч үгүй харин нэг тэгээд гэ манай хүн дэгдэхгүй. Яг тэр цагаас хойш нэг тасралтгүй нэг 20 хоног намайг бүх сошиал сувгаар ярьсан. Энэ бол угаас зохион байгуулалттай явуулсан хин нэгний үүлийг дарах гэж хийсэн зүйлтэй. Гэхдээ энэ бол болоод өнгөрсөн зүйл. Гэтэ их хүн болоогүй байсан бол давж гарахгүй байсан баг. Дээрэс нь одоо энээс хэцүү зүйл гэж байхгүй. Одоо энэ шиг юм ингээ өөртөө багтаацсан байна. Одоо надад энээс цаашаа өөр зовх, шандрах зүйл үнэндээ алга байна. Хамгийн их өөрийн чинь нураасан үг ямар үг вэ? Хамгийн их нураасан үг худал энэ нөгөө тэмээжинд явдгүй мэн гэж хийсэн үг хамгийн их нураасан. Хамгийн их тэрээс энэ хүүхэн тэнэг байна уу эсвэл энэ хүүхэн тэгж харагдж байна энэ төр гэдэг үг үнэн биш. Хийсэн жинхэнэ одоо би бол агуу гэж өөртөө бол миний зүгэж байгаа зүйл маш том зүйл, чухал зүйл, агуу зүйл. Тэгтэл тэрийг минь өгөөсгөж ярьсан тэр хамгийн хэцүү зүйл байсан. Бостоор бол тэр энэ сайхан худал хэлж ин шоуд жин энэ лоо урьж ингийн хэрэгтэн заавар юу байна уу? Юу ч хийж дуудаж болно. Яг хийсэн чадсан зүйлийг минь үгүй юм байна гэж хэлэх тэр амар муухай санагдсан. Муухай санагдчихсан. Тэгээд энэ ер нь таныг ингэж олон хүн дэмжихгүйгээр одоо лайк гэж ярьдаг. Тэгээд лайк дарахгүй та энэ аялыг хийх үү? Ер нь одоо тэр лайкинд ер нь анхаал хандуулж байгаагүй шүү дээ. Аял эхлэхээ явж байхад заяа би ээжийнхээ зээлийг тэтгэврээр зээл авахуулаад тэмээг худалдаж авч ялаа шүү дээ. Жишээл хамт аял эхлэхээ явж байсан тэр гадаад Карл Бушбигийн тэрний ивент гэх компаниар бид нэр $5,000 авахуулаад тэмээг худалдаж авч ялаа шүү дээ. Тэр нөхөр аялаас гарах болоод $12,000 тэр 12,000 км туулж чадахгүй нь гэж одоо маш олон хүн шантарсан. Баян онгортой бид нар чинь маш хүнд байдалтай. Шинэ жилийн шөнө монголчууд Монгол бүх одоо дэлхийн нийтээр 31-ний шөнө баярлажсэн бол би нарийн дээл суман дээр айлын модон гуаны арын хашаанд тэмээнүүдээ ууж хийчээд нөгөө нөхөртөө ашиг сонирхлын одоо нөгөө тэр нэг бол тэмээгээ худалдаж ав. Нэг бол энэ аялыг 4 сар хүртэл хойшлуулна гэж ингээд маргалдаад бид хоёрын маргаанд сулж би асар том өрөнд унж одоо өөрөө аялаа өргөлгөн асар том өрөнд орж уйлсан жисэн хошин шүү дээ. Тэгэхээр би хизээч хин нэг намайг лайк дарна уу, шеэр хийн үү, уучлаарай энэ өрөөнд байгаа хэдэн хүн дэмжинүү байна уу? Тэр ерөөс хамаарахгүй. Цааш тааж хамаарахгүй. Хэрв дэмжихгүй хин нэгнээс хамаараа зогсох байсан би аль хизээ үжи ээж минь хагалгаанд орж байхад нөхөр минь хэцүү байхад хоёр охин минь уйлаад хатуурж байхад эсвэл өөрийгөө хэцүү байдлахад эсвэл тэмээгээ алдаа хөөж байхад эсвэл хил дээр 3 сар хүлээж байхдаа хайчих байсан юм. Эцэж аяхгүй. Энэ бол одоо минь намайг дэмжиж гинөө эсвэл намайг доромжилж гинөө энэ тэр утга биш. Тэгэхээр энэ их хүчийг юу өгөөд байна гэж түрүү асуусан. Яагаад ингэж юу ингэж энэ их хүчийг бид чинь өгөөд энэ оюун бодолч өгөөд ингэж чирээд байгаа юм бэ гэж. Ирэх ашиг байгаа гэсэн таны ирэх ашиг юу юм? Бид нар бол одоо миний үеийнхэн магадгүй энэ нийгэм соёлын маш юм юу гэдэм туршилтан дээр өндөж байгаа үе байх. Манай үеийнхэн магадгүй манай ээжээс доошоо үеийнхэн бол цаашдаа яг энэ хэцүү амьдралаар дөнгөж сумын сумнад 10 дугаар анги төгсөөд хот руу орж ирж байгаа хүүхдэд Улаанбаатарт орж ирээд тэр шал өөр газар намайг ч одоо жоохон бахад дөнгөж 10 дугаар анги төгсөж байгаа үе жишээл тог алдаг оног ингээл хязгаартаа асаадаг байсан юм шүү дээ. Тэр энэ юунаас хот руу орж ирээд ажил хийж өндөөхөд цалингаа авч чадахгүй өчнөө явах дараа нь хань жилдээ болоход магадгүй хил соёлоос нь мөн одоо мөнгө гэдэг юм аюу асар тэргүүн тавьсан энэ нийгэмд бол би маш их юм давж гарч ирсэн хүн баггүй яг миний үед. Би бол ховдоо бол маш их юм давж асар олон нулимасыг
арчаад гарч ирсэн хүн босч ирсэн өндөөсөн хүн баггүй. Тэгэхээр энэ юмыг охиндоо өгмөр гэн. Хоёр охиндоо өгмөр гэн. Дахиад өөр монгол охтууд өгмөр гэн. Одоо та бол Монголтойгоо нийлээд нийтдээ 3 орноор аялжлаа тий. Энэ аяллаа үргэлжлүүлчихлээ. Хамгийн хэцүү нь Монгол байсан юм шиг сонсогдоод байна л та. Монголоос эхэлсэн аял Монгол нь хамгийн хэцүү байдаг. Тэг яагаад юм бол та юу гэж бодож байна? Одоо замд бол юу эсийг бодох вэ? Тийм тэгээд сая түрүү асуусан шүү дээ. Энэ их хүч хаанаас ирж байгаа гэж магадгүй хүн болгон зорилготой ирдэг тийм ээ хороо ертөнцид дээрэс нь миний хийж чадах хамгийн сайн чаддаг зүйлүүдийн нэг энэ аахгүй Монгол ахгүй Монгол соёл дээрэс нь асар олон хүн гэр бүлийнхэнтэй ч юм уу мах ахтуудаа ирээд бодол мөнгө гэж өгч чадахгүй ч гэсэн тэдний одоо юу гэдэг юм бэ харах үнцгийг чиглэлийг өөрчилж өгч чадах ч юм уу үнэт зүйлийг хадгалаад өгч чадах юм уу ийм олон шалтгаан байгаа маш олон шалтгаан байгаа тийм ээ яагаад монголчууд Монголын аял хамгийн хэцүү байсан бэ гэхээр хэрэв би өвлөөс айдаг хүн байсан бол эсвэл хүүтнийг давж чадахгүй бодсон бол хэзээ ч өвлөхгүй дээрээс нь тэмээндээ итгээг болж халуун овоос авчирсан 150 гараас дамжирд тэмээгээ өвлийн жин одоо намайг явж тасар хөтөн байлаа шүү дээ энэ тэрнээс ерөөсөө айгаагүй яагаад монголчууд биенээ дэшээ харагдгүй гэдэг үзэл энэ монголчуудыг ийм байлгах сонирхол бүр ингээд сүүлийн хэдэн жил одоо магадгүй миний бодгор шүү дээ соёлын салбар болоод энэ хэвлэл мэдээллийн салбараар монголчуудын тархийг ийм дорой хогийн сав шиг боддог юм болов хогийн сав шиг мэдээлэл хүн рүү ингээд мэдээл хогийн сав шиг л чигч шүү дээ яг хогийн сав руу хийж байгаа юм шиг муу мухаа өхнийг тэгэхээр тэрэн дугаалгаж байгаа монголчуудын оюун бодвол яалчгүй хүн хэлхээс нааш гэж мэддэг шүү дээ тэрнтэй адилхан яг энэ бүхнээс болоод магадгүй маш олон хүмүүс ямиг харах өнцг нь их дорой байд юм болов гэж утсан ягаад гэвэл яг энэ хэцүү байдлаас би бодохдоо яаж дээд өвгөд нь одоо энэ ийм одоо би өөр дөр шаваад шүү дээ яаж энэ арчаагүй юм монголчуудын ийм сэтгэл зүйтэй ийм одоо байгаа нийгмийн ийм багт яаж өвгөд нь тэр их агуу юмыг чадсан болоо гэж боддог хувьд тэгэхээр энэ яалчгүй магадгүй манжийн дарлын их үе дараа нь энэ хөрш орнуудын энэ хараа хяналт дараа нь энэ шашны үзэл бодол орж ирээд монголчуудын оюун ухааныг бүр дорой болгоцсон юм болов шашин тий шашин хамралтай гэж бодож байна. Гэхдээ энэ олон зүйл хүчин зүйлийн хамааралтай тийм. Одоо энэ түүхийн монголчууд ийм дорой байх одоо юу гаднаас нь өгөөд шүү дээ миний бодлоор. Тэрийг бид нэр ингээ хогийн сав шиг юу өгснийг хүлээж аваад байгаа болохоор тэгээ намайг одоо дэмжээгүй төлөө би хэнийг одоо гомдлохгүй уурлахгүй учир нь би өөрийнхөө хүсэл зорилгоо гарсан. Гэхдээ би зүгээр харамсдаг. Маш их харамсдаг. Монгол их орнохоо харамсдаг. Зөвхөн тэмээжин биш маш олон учир ирээлээр би өвчнөө дэлхийн 20 гаруй орноор аялчлаа шүү дээ. Ирэх болгондоо би их орондоо эргэж явахдаа их орноос минь үнэтэй сайхан зүйл байхгүй. Гэхдээ харамсдаг, маш их харамсдаг. Энэ нэг хүүхэн, энэ нэг бүсгүй тэмээ хөтлөө гарч байгаа нь юу инээдтэй юм бэ гэж хүмүүс хардаг. Ер нь бол тэгтэл энэний ард соёл түүхээ тээж аваа маш их ухаан, маш одоо энэ хүчрэг гүрнүүдээр дайрахгаа явж штэ. Жишээл хятадд явж байгаа ухаан тийм ээ. Эний цаана асар олон юм ногдож идэг. Ишэл энэ бусад улс орныхан бол гадныхын шал өөрөөр хүлээж авдаг энийг. Энийг одоо жишээл хятад орн бол маш өөрөөр хүлээж авдаг энийг. Тэгэхээр намайг хамгийн том агуу зочин нэрж байгаа юм шиг, хамгийн том дайсны нэрж байгаа юм шиг хүлээж авсан намайг. Би одоо хятад руу аялаад энэ хятадх хэсгээд усахын тулд би 3 удаа хэлээр нэвтрэхээр гарсан. Хятадын хэл рүү. Би гурвуулан дээр нь асар өндөр хамгаалттай, асар олон дагуултай асар энэ одоо яг аюулгүй мөртлөө контролн дор энэ хараан дор би явсан гэсэн үг. Тэгэхээр энэний цаана энэ одоо Монгол их орныг минь Монгол үндэстнийг одоо монголчууд гэдэг яриаг энэ үзэж байгаа юм чинь зөвхөн годон Монгол төрсэн аз хувь ерөөлөөр төрсэн бид нэр биш шүү дээ. Монгол гэдэг хүүхдүүнийг түүхийн замд одоо үлдэж хоцорсон олон ах дүүс чинь биш шүү дээ бидний тийм ээ. Олон ястангууд байна. Энэ олон ястангуудыг маш их огшоосон. Одоо миний аялал бол маш огшоосон. Би нэг өөр дээрээ 100% мэдэрсэн бай. Тэгэхэд тэнд одоо хятадд амьдардаг маш олон зуун монголчууд, маш олон мянгуула маш том хандивын сан үүсгдэг ч юм уу маш олуулаа над дээр зорж ирж уулсныхаа дотоодын бас нөхцөл байдал ийм амаргүй байгаа энэ үед над дээр ирж уулсныхаа маш олон хүнд байдал орсон хүмүүс зөндөө байгаа. Тэгээ маш олон хүнд байдал орсон. Бас байцаагдах, хоригдох юм адилхан бас барсан гах.
Тэгэхээр энэний дараа тэгэхээр энэ хийж байгаа аялал маань зүгээр маш олон одоо Монгол үндэстэн гэдэг зүйлийг бас одоо юу гэдэг одоо дэлхийн одоо өөр нэг талд явж байгаа Монголыг байдаг үг нь мэддэггүй байхгүй юу. Тэгэхээр намайг зөрөөд өнгөрж байгаа нэг нохоо хүртэл ирж хардаг хэлсэн шүү дээ. Тэгэхээр бас байдаг гэдэг мэдээгүй гэн. Дээрээс нь тал нутагт байгаа энэ яаж энэ монголчууд энэ дэлхийн талыг эзэлсэн гэхээр эмэгтэй хүн бол тухайн нутгийн одоо жишээл хаад ноёдод жишээл ингээ эмэгтэй хүмүүсийг ингээд бэр болгож авдаг шүү дээ. Ураг гүн шүндээ төсөөл. Тэгэхээр эмэгтэй хүн бол маш хэмтээж авдаг гэж боддог би. Зүгээр нэг хүүхэн нэг жижигхэн нэг юм намайг харахад би жижигхэн эмэгтэй ш жижигхэн нэг юм хүүхэн юм байхад Монгол цаана сэрвэл ямар ухаан байх вэ? Монгол ирчүүд нь босч ирвэл ямар ухаан байх вэ? Нэг жижигхэн нэг юм тэнэг хүүхэн юм тэнэг юм одоо ийм чадамгай байх, заримгүй байхад их сонирн байна л да. Хятадын тэр соёлын бодлого юм уу? Ороод ингээ контролт нэгж जैन. Тэр ямар контрол? Яг ямар хяналт байгаа юм? Би үнийг хэлэхэд маш олон нэг бас байцаагдчихсан. Юу гэж байцаах вэ? Ямар зорилгоор орж ирсэн? Яагаад заавал энэ бүс нутгаар явах гээд байгаа юм? Яагаад энийг хийх гэж байгаа? Хин чамд санхүүжүүлж байгаа? Зорилго чи юу? Дээрээс нь энд хинтэй уулзахаар ирсэн гэдэг асуултыг одоо би нэлээд олоодаа өгсөн л дөө. Маш олоодаа өгсөн энэ асуултыг бол. Энэ асуултыг би бүр байцаагдаад гарын үсгээ зараад 3-ны хийгээрээ гарын үсрээ 6 4 өдрөөс бас өдөр болгоны асуултад автаал ингээ ярьсан зөндөө байгаа надад. Бүр байнга асууад байдаг. Очсон газар болгон гэсэн үг үү ингээд дагаа яваад байдаг юм уу? Байнга дагаж байгаа юм. Дагаж байгаа. Цагтаагийн байгууллага нь. Тий, цагтаагийн газар нь. Тэгээ таныг хамгаалж байгаа гэж хэлж байгаа л да. Яг танд ямар нэг асуудал болвол хятад манай энэ бүгд найрамдалтад ардуулсан нэвсгэрт танд ямар нэгэн зүйл болвол дараа манай улс дэлхийд тайлбар тавих хэрэг гарнаа. Энэ хамгаалж байгаа гэсэн ухаан л гэж ярьж байгаа байхгүй юу? Ер нь л гэхдээ үнэн. Тэгэхдээ тэнд байгаа маш олон монголчууд нөгөө одоо түүхийн жим тасраад үлдсэн маш олон монголчууд энэ асар их соёлын дор энэ олон жилийн 100 жилийн хугацаанд соёлоо авч үлдэх чинь асар их хичээж байна шүү дээ. Босоо Монгол хичээр надаас илүү Монгол тэнд сууж байна. Соёлоо асар мэддэг зүүн гарын хаан тулсад жишээлбэл. Тэгэхээр энэ хүмүүстэй очиод бас магадгүй намайг шашин төрөө юм хийх гэж явж байгаа гэх харсан байж магадгүй. Дээрээс нь чи яагаад энэ Монголын өвлөд аваа гараад ирсэн? Яагаад энэ чи мөн үү? Энэ чи мөн үү? Энэ манай Хонконгийн Феникс телевизээр явсан энэ чи мөн үү гэд нэг дүрс бан харуулдаг надад тий. Гэж бүрэн толгоогоос ихсрээд дээрээс нь одоо жишээл Хятадд 1300 гэдэг чинь одоо Хятадын бүгд найрамд хотод бүгдэд ардуулсан баруун хязгаар буюу Шинжаа уугар одоо манай Монголын хуучин бол одоо зүүн гарын зөчийн хаан тас шүү дээ. Энэнгээр явж хахад нэг аймгаас нөгөө аймаг руу одоо шилжихээ хугацаанд угаасаа одоо хамгаалт гэх юм уу да ер нь орон нутгийн байдлаас болоод тэр тийм ах улс төрийн байдлаас болоод ч юм уу хамгаалт асар ихтэй нутгал да асар их хэсэг яваал хэдэн зуун километр яваал нэг том пост давах том цагдаагийн хамгаалт авах хэрэг энэ болгонд би орж одоо бас юугаа өгнө. Гэхдээ энэ байцаалуудаа ингээд би ийм байцаалуулна ямар хийж явж байгаа. Дээрээс нь миний бокцыг бас их шалгана. Миний компьютер техникийг одоо байнга шалгана. Дээрээс нь миний гар утсан дээр одоо юу байгаа вэ? Юу байх болтой вэ? Би ямар зураг авч болох, ямар зураг авч болохгүй талаараас маш их одоо ингээд анхааруулга өгдөг байсан. Тэгэхээр миний ботход надад гэхдээ яг энэ гадны одоо манай энэ дотоодын хууль юм ээ. Гаднаас ирж байгаа бүх хүнийг ийм гэж шилжиж байгаач яг натаа зэрэгцээ тэр одоо ховдын булганы боомтор маш олон монголчууд орж байгаа шүү дээ. Тэгтэл ганцхан намайг дагаад аваа явж байгаа шүү дээ. Тэгэхээр би бас өөр ухтхан байдаг юм болов уу? Бас энэ их гүрний юм бас шал өөрөөр харддаг юм байна гэж үзсэн. Бодсон. Гадны томоохон хэвлэлүүд бас их онцолж байсан л та. Гадны томоохон хэвлэлүүд ер нь холбогдож байна. Одоо ч гэсэн холбоотойгоо нийтдээ хэрвээ байгалмаа, норжмоо юм уу эсвэл Steps to the West гэдэг миний аялын нэрийг Google дээр бичээд орвол маш олон нийтдээ 12 орны хэл дээр, араб хэл дээр хүртэл мэдээ явж байгаа. Би нэг намайг орчуулад өгөөрэй гэж би хинээр хандахгүй шүү дээ. Мөн одоо аялал хэлж явах төв талбай дээр нээл хийж яхад Монголын үндэсний телевиз байсан бол тухайд англиас болон австралиас хоёр сэтгүүлч централ үлдчихсэн. Одоо бол Казахстаны аялал дээр жишээ BBC телевиз ирж Extraordinary буюу онцгой төрсэн хүмүүс гэдэг нэвтрүүлгийнхаа нэг дугаарыг миний аяны нэвтрүүлгээр хийх гэж байгаа. Тийм үү. Одоо тэгээд энэ асаа айгу баярлалтай зүйл болж байгаа. Ер нь зүгээр би тэгэд би сая зүгээр ярихтаа нөгөө Монгол улсын жоохон хил амны асуудлыг л ярьлаа шүү дээ. Гэхдээ чатсан, давсан, барсан гайхалтай зүйлүүд зөндөө олон байгаа. Тийм. Цаашаа үргэлжлэнэ. Казахстанаас хизээ хөдөлж эхлэх үлээ. Одоо би 3 сарын 12-наас 15-ныг ихэд тэнд очсон байх хэвээр. Энэ ягаад гэвэл эхнийд очтно маш хол одоо Наврозын баяр болох байгаа учраас тосоод нийслэгийн тэрээс хамаарад нийслэгийн үнэтэй байгаа учраас цувурж ирж байгаа хүмүүс маань. Тэгэхээр эхний багийн гишүүнээ бас тэр нэвтрүүлэг хийхээр ирж байгаа Францаас ирж байгаа тэр хүнээ тосохоор очсон байх хэвээр. Тэгээд тасралтгүй үргэлжлэхгүй Казахстан. Тасралтгүй үргэлж 3 станыг бол тасралтгүй явах байх.
Узбекистан, Туркменистан, Иран хүртэл тасралтгүй явна. Энэ гурван орныг туулж дуусаад би заавал дундуур нь эх орондоо ирнэ. Ирэхээс өөр аргагүй. Жишээл хүмүүс боддог чихтэй явуулдаг. Би чихтэй явмаар л байна шүү дээ. Чад болж ивэл яваад юмэр. Энэ надаас хамгаалцгаалж байгаа зүйл биш. Ялчгүй нэг хил гайлын асуулт дээр өөрийн гараар иж гарын үсгээ зурах, пассвордаа мэддэг хөх тиймэрхүү юмнууд байгаад байгаа байхгүй юу? Тэгэхээр ирэхээс өөр аргагүй байна. Тийм. Lemon Fresh 100% байгалийн гаралтай орц. Бүх хайрыг бүсгүйчүүдээ хошин урлаг рок pop нийтийн дуучдын хамтарсан шоу тоглолт 4 дахь жилдээ. Бүх хайрыг бүсгүйчүүдээ. Бүх хайрыг бүсгүйчүүдээ. Бүх хайран ээжүүдтэй. Хүний үрсэ бүх хайрыг Ээжүүдтэй. бүх хайрыг Ээжүүдтэй. Бүх хайрыг бүсгүйчүүдээ. Бүх хайрыг ээжүүдтэй. Та бүхний өрж бай. 2019 оны 3 сарын 8-нд 15 цагаас 9-нд 19 цагаас Асаци ихэд 2хан удаа дуундаан уйлж хамтдаа инээцгээе. Бүх хайрыг бүсгүйчүүдээ. Органик түнсний чипс тафл. Таны дэлхийг тойрох гүртэн болъё. Хөгжилтэй аялал компани. Монгол хүн та аялахад бэлэн үү? Хорвоо ертөнцийн гайхамшигт тогтоц, үзэсгэлэнт байгалыг тольдож, гадны орны хөгжлийг нүдээр үзэж, сэтгэл юугаа баясган бүтэн жилийнхээ альчааллыг тайлахаар гэр бүл анги хамт олноороо аялалд гарахаар зэхэж байна уу? Тэгвэл аялал жуулчлалын үйлчилгээгээрээ монголчуудынхаа сэтгэлд хэдийн нийцэж итгэлийг нь олж чадсан хөгжилтэй аялал компани та бүхнийг хөх хот газрын диваажин Хаянаа нарлын аялалдаа орж байна. Та мөрөөд бид биелүүлье хөгжилтэй аялал компани. Эрүүл цэвэр байгалийн хөрсөн дургуулан өндөр технологиор боловсруулсан цэвэр органик түнсний чипс. Химийн бодис агуулгаагүй учир шингэц хурдан хамгийн эрүүл зөв сонголт. Органик түнсний чипс тафл. Lemon Fresh 100% байгалийн гаралтай орц. Ер нь бол одоо таныг ингээд бас тэмээгээр аялал хийгээд тэгээд одоо ингээд ирдсэн байхаар бас гайхаж байгаа сүүлийн хэдэн сар таг болсон шалтгаан бол бас энэ хил гаалтай холбоотой Монголын төрийн байгууллагатай зарим байгууллагатай холбоотой байгаа юм байна. Тэгээд тэмээгээ бол энд үлдээж байгаа. Тэмээгээ нэрээ энд хилийн стат хэлсэн гэсэн пост байгаа шүү. Тийм. Пост оруулсан байлгүй? Одоо юу яасан юм нэгэнтээ ингээд сэлбэхээр болсон юм чи энэ тэмээнүүдээ одоо би хэрвээ ашиг боддог бол айлын жуулчны байгууллага гэж байна. Гэхдээ би хамгийн анх хүлгэлсэн тэмээ учраас тэр тэмээний даас ингээ гоё эх оронд нь бас ариун үйлс зориулмаар байгаа байхгүй юу. Тэгээ хил дээр амьдарч үтсэн хүн хилчнийг иргий магадгүй хил цэргийн ирчүүд хил гэдэг өгөхдөө нэг ойлгоно. Эх орон гэж юу юм гэдгийг ойлгоно. Энд суучаад эх ороо ярихгүй. Тэгээд хил дээр би маш хинт хугацааг тэр хаврын маш их салхитай үе шинэ ногооны үеэр тэмээгээ алдчихад гээж явах үед ус нь үерт майхнаа хөөвлж явах үед тийм ээ бид тэр хилийн онцгой бүсдээр байж явах хугацаанд тэр хилийн цэргийн байгууллагууд маш их тусдсан болсон. Асар их бүр үгээр хэлэх юм биш. Тэгээд тэнд сууж байхдаа хилийн заставуудаараас орж гарч хаяаны хоол залгуулна гэж тийм. Тэгэхээр тэр үедээ бодож исэн юм харсан зүйл бол манай баруун хязгаартай байдаг байтаг багд гэж байдаг ш тийм ээ. Мөн тэнд хоёр цэргийн хавцал мацал гээд тэмээтэй явж байсан цэргүүд ингээд одоо давхар хоёр цэрэг тэмээ нэг хоёр цэрэг тэмээ унаа явж байгаа бас давхар буудуулж өнгөрсөн тэм дүүхтэй хавцал мацал чинь би амьдарч байлаа ш. Тэгээ сая ер нь тэмээгээ эх орондоо үлдэх шалтгаан гарахтаа хилийн цэргийн тэг 130 дугаар анги буюу тэр байтаг багдыг манжгаа тэр баруун хязгаарыг манжгаа тэр цэргийн ангид бэлгэлэхээр шийдвэр гаргаад тэмээнийхээ дээж 5 тэмээгийг өгсөн. 4 тэмээ нь болохоор одоо булганд бид нэр асар удаа хугацаанд нутагчсан учраас тэнд байгаа нөгөө ховдын болгоноос надтай хамт хиттийн аялалд нэгдсэн хүүхэд байгаа шүү дээ. Бас тэмээтэй мал буянтай айлгаа тэдэд хадгалуулж байгаа. Хадгалуулж байгаа. Өөрөө аль ирээдүйд аялаад аянгаа дуусгаж ирээд
Тэмээний үйлдвэртэй, тэмээний фирмтэй бас 1000 тэмээтэй олно. Тий. Тэгэхээр тэрэндээ авна. Яг хоёр бүхтэй тэмээ Лондонд очих уу? Лондонд яг хоёр бүхтэй тэмээ очих уу? Тэгж бодож байна. Тэгж зүтгүүлсэн. Тэгж зүтгсэн. Тэгээ зүтгүүл тэр байгаа бол яг одоогийн байдлаар монголчууд бид нүүдчлийн өрсөд учраас хүн манад тэмээ байдаг гэж ойлгодог. Тий. Үгүй. Тэмээ дэлхийн 56 оронд байдаг. Одоогоор. Дээрээс нь тэмээний угсал гарал дөрөв нь одоо амтан байдаг. Тэмээн гөрөөс, лам гөрөөс одоо нэг мөн нэг бүхтэй тэмээ байдаг шүү дээ. Мөн Хятад улс, Казахстан улс, мөн одоо Пакистан байна, мөн Өмнөд Африкийн улсууд байна, Египтүүд байна, Арабууд байна. Тэмээний зах зээлээрээс асар их юм хийж байна шүү. Тэмээний ар ширээр үсүү бүтээгдэхүүн үүстэй айгүй амар. Тэгэхээр бид нар бол хаа хол байна. Яг үндэ хожим байна. Эдийн засгийн хөгжлийн хувьд тэмээг ашиглах зүйлээр үнээр хойно. Тэмээ таны бизнес үү? Ирээдүйн. Тэмээ ирээдүйн миний бизнес биш. Би тэмээнд одоо энэ мал дагуул ам тусдаг гэх хүн зүгээр хэлчихээгүй. Ерөөсөн манай монголчуудын ярьсан энэ зөөрөө гардаг. Нүгээр нь хэлцээгүй ш. Тэмээ ирээдүйн миний бизнес биш. Би тэмээд их орондоо монгол хүн болж ерөөсөө өөрийгөө сайн гүйцэтгэх болно. Тэрнгээрээ би амжалгуулна. Мэдээж би хоолоо олно. Тэгтээ би их орны одоо хижил нөхцөлд аялал жуулчлал санхуд нь бид юм болно. Амьдрал олон хүний амьдрал дэм болно. Маш олон үйл хийснээрээ. Тэмээтэй одоо л холбогдож байгаа юм. Ер нь багын одоо тэмээ Эстос ахаа асуулт байна тий. Тий. Одоо хүмүүс гэнтний хүүхэн тэмээ оноо явуулсан юм биш үү? Манай бараг үзарт одоо ч гэсэн уул усны нутагчин тэмээтэй нүүдэл хийдэг. Манай гэрт тэмээтэй байсан. Би 8 дугаар хүртэл мал дээр байсан хүүхэд. Манайх одоо увсын өмнө говс, манай өмнө говс чинь бас тэмээтэй нутаг 1-р. 2-р цас цуудын хүндэг бас эртээс уур амьсгал учраас тэмээтэй өвөл одоо өвлийн зууднаар зуттай аваад нутаг сэлэгдэх шүү дээ. Малтай айл чинь явдаг шүү дээ. Тэгэхээр тэмээг оноо явж байсан үе зөндөө байна. Мөн айл жуулчлал эхлээд хамгийн анх хэл мэддгүү байхдаа тэмээ болон морины гайд хийж байлаа шүү дээ. Морины одоо хөтөж чаддаг юмараа л ажил орж илээ шүү дээ хамгийн анх бол. Тэгээ одоо бол харьцангуй сайжирсан. Тэгээ даяарчлагдж байгаа нийгмийн яг одоо энэ дэлхийн нийтээрээ те нэгэн хэмрүү шилжиж байгаа энэ үед бол Монголыг Монгол байлгаж байгаа зүйл бол энэ өөрсдийн тээж ирсэн үе уламжлал соёл малчин ёс заншлууд байна л да. Зан заншил, амьдралын хэм маяг. Яг энэ соёлыг тэгээд явж байгаа энэ уг нь бахархалтай үйл гэж одоо сэтгүүлчний хувьд үздэг. Баярлалаа. Анх одоо 2 жилийн өмнө таны гараа явж хахад би бас Facebook дээр тодорхой бичижсэн. Энэ бол бас баргийн хүний зориулж хийгээгүй алхам. Тэгээ ингээ явтал ерөөсөө энийг бүдгэрүүлээд байгаа зүйл юу гэвэл араас гарч байгаа хил хам. Тэгээд эр дундаа соёл төрөнд огшсноос гадуур нэг зүйлийг асууя. Нэг лөөртэй холбоотой асуудал гээд. Манай монголчууд, ер нь монголчууд гэлтгүй хүмүүс хүндрэлтний ер нь юмны нууц дуртай байдаг. Альва юмны нууц дуртай. Нэг нууц юм болсон юм шиг байна. Тэгээд энэ шүүх хурал болсон. Нөгөө нэг гадаад түүнийг л өөрцөө хэрэгт орсон шүү дээ. Тэр юу болсон бэ? Тэрнээс ч хойш нэлээд хугацаа өнгөрсөн. Тий. Их гоё юм их болсон. Тий. Гоё юм уу? Ер нь гоё зүйл шүү дээ. Би одоо энэ одоо жишээл хин монголчуудаа гомдох ч юм уу эсвэл тэр өчнөө удаа явсан гэр бүлийн найздаа гомдох ч юм уу. Энэ бүхэн болсон бүр сайн хэрэг. Ягаад гэвэл намайг их хуурцалж өгсөн. Илүү намайг хин бэ гэж ярьсан. Би дүнгэж хийгээд эхэлж яхад намайг ингэж ярьж байгаа бол дараа нь хийцний хойно намайг малтаад ухааж гараад ирэх юм байхгүй энэ ажлыг минь тийм ээ. Тэр гавьяа минь надад цэвэр ирэх юм. Энэ бол сайн зүйл. Жишээл бүх юмны тухай ярьж штэ тийм ээ монголчууд. Тэгэхээр шүүх хурлаасаа тэр ихний шүүх хурлаар байгальмаа гэдэг нь ловер хийгээг нь батлагдсан. Мэдээж ловер биш шүү дээ. Хизэж ловер хийхгүй. Тэр ловердуулсан хүн яагаад шүүхийн байгууллага юм уу цагдаагийн байгууллагад хандахгүй хамаг төр дээр сошиал мөнгө төлж нэг сайтад 8 сая төгрөг өгөөд нэвтрүүлэг бэлдээ явж идэг юм бэ. Боловчтой тийм үсттэй. Эхлээд шүүхт хандах хэрэгтэй. Үнэхээр хэцүү байгаад. Дээрээс нь 2008 онд танилцчихсан хүн байдгийн. Бас дээрээс нь энэ асуудал бол надад их олон талын муу нөлөө өгсөн боловч би болсон гэж боддог. Талархдаг яг үнэндээ. Өгөө аваа байдаг бол би авсан бол өвхөн зүйтэй хэрэг. Тэгтээ хизээч ловер байгаагүй. Энэ бол шийдэгдсэн юм байна тийм. Тэгээ одоо чинь би айн дэвдэг чирчэрдэг богцоо аваад ирсэн. Тэгээ энэс нэг зүйл харуулчих. Жишээл энэ одоо надад ловердуулсан гэдэг байгаа хүний ном баггүй юу? Энэ хүн одоо та нар мэдж байгаа бол гэж ярьдаг юм аа.
гинт байгалмаа гэж нэг бүсгүйтэй 16 онд аялалд явсан чинь нөхөргөө тэгээл нөхрөөс салцсан нэг хүнтэй гинт танилцал бахан лөөр төцсөн гэж ярьдаг байхгүй юу? Яг хөө тэр бол тухайн ярих тийм одоо чухал зүйл нь тэр байсан баг. Тэгтээ тэнийг байж тэ хөрх юм. Энэ одоо надад Монголд манай гэр бүлийн хүндээ зүг аялаад манай гэр бүлийн хүн болон тэрний ээжид 2013 оны 9 сарын 18-нд Орсхва гэдэг ном нь байгаа. Монголын одоо алтны нинжа болон ламдрын тухай бичсэн ном байгаа. Энэ номон дээр шил миний том охин сууж байна. Манай нөхөр сууж байна. Бид нэр бол би энэ нөхөртөө бол 2008 онд танилцсан. Ер нь ингээ мэдчихсэн. Харин 2010 онд бол яг ингээ манай гэр бүлийн буур ингээ дотны гишүүн болж орж ир танилцчихсан. Дээрээс нь 17 настайгаас эхлээд аялал жуулчлаараа 11 жил түмэн юм аялал гэж үзэн. Дотор нь явж байна. Энэ дотор миний одоо манай зочин тасаадгүй нэг зүгээр хоёр намааг байл бүх төрлийн зочин тасрахгүй Монгол олон гадаад олон найз танилтаа гэсэн үг. Дээрээс нь маш олон одоо аялал явсан гадаад хүмүүс ийш натаа зүг. Тэгээд хамт авахсан зураг болгоны минь одоо эсвэл одоо өөртөө чи ингэ зураг авах болчих л да. Хоёлаа найзууд байлгаж. Тэрийг минь аваад бас буцаад намайг өөртөө чи явуулдаг болгочих юм уу? Арайч тэ тийм үстэй. Яг тийм яриа үүссэн. Тэгээ явуулдаг гэд манайхан чинь өөртөө хүний хүүхний нууц дуртай байдаг гэжсэн. Тэгээд тэр их дотн харилцаа үүсгэж байгаа дотн харилцаатай мэт ийм зургууд явсан л та. Тэгээд одоо аялалт чинь саадтай байж болцшгүй ер нь саадтай байгаа аяллаа чинь гол зорилгыг бүдгрүүлээд байгаа сэдв учраас ялчгүй энэ сэдвийг бас үзэгчд маань ойлгох хэрэгтэй энийг асууж байгаа юм. Тэний зургууд явсан. Үнэхээр энэ хүнтэй дотн байсан юм шиг харагдахаар л юм ойлгохоор л юм зургууд явсан л та. Тэгээд өөрөө чинь бас гэрте байгаа нүцгэн байгаа энэ төр зургууд явсан. Тэгээ энэ бүхэн өөрөө чинь одоо олон нийтэд юу гэж танилцсан одоо бид нар юу гэж ойлгосон бэ гэвэл ерөөсөө л тий тэгж л ойлгосон. Тэгээд яг үнэ. Хаанаас гараад ирсэн зургууд? Наад зургууд чи одоо жишээл нүцгэн бас биш нааш дотор хувцастай зураг шүү дээ. За тий юу ер нь энэ зургууд байдаг надад. Жишээл саунд явж байгаа зургууд найз охтуудаараа найз хүүхдүүдээрээ явж байгаа зургууд байдаг. Мөн тэр зургууд яг одоо гэртээ сууж байгаа зургийн хажууд миний хоёр хүүхдээ хоёулын зэрэг хөлөө сууж байгаа зураг ч юм уу. Би хоёр хүүхдээ дөрөв настай төгссөн шүү дээ. Тэгээ энэ зургууд бүгд байдаг. Харин тэрнээс ингээд онцгойлоод түүгээд аваад натаа амд аянд явах гээд зихэж миний гэр жил 7 сар амьдэрсэн эмэгтэй аялал явахын өмнөх нь аваачдад өгцیں۔ Найз чинь үү? Миний найз. Гэрт чинь байсан. Миний гэрт байсан. Өглөө ялчгүй Монгол охин гэж амир ороо ахуу гараа явсан хүн бол өс сандаг гэж байдаг тий. Одоо хүртэл хувцас нь миний болгоон дээр байна. Чимгээ тэгээ хувцас ирж авбал авмаар байна бас. Тий энэ даашин фэлчи хоёрын дунд байсан нууц зургуудыг тэр хүн гадагшаад ирсэн бол таарч. Одоо жишээл бид натаа зүг маш олон аялал хийдэг тэр хүүхд маань ингээ бараас л хийдэг охин байхгүй юу? Тэгж одоо үнсэн мэрэгэн бараас л ч гэсэн. Энэ тэгэд ямар ийм өс хонзон гэх юм уу ямар ийм шаардлага одоо жишээлбэл байгалмаа гэдэг эмэгтэй тэмээ хөлөглөөд ингээд хөтлөд гарахад эдрийг дэлгдэг энэ яг ямар учиртай юу юм? Энэ иччгэ хувийн ялахгүй хувийн айгүй өрөвдмөр хувийн байгаа. Тэгэхдээ би тэднийг өрөвдөж чинь эцсийн дүнд би зүгээр тэднийг өрөвдөж чинь. Би өрөвдөж чинь дээрэс нь энэ үжээ нийтдээ санагдаж байна. Тэгсэн шүү дээ. Гэхдээ одоо ер нь энэ үнэн муу байсан бол өмнө нь ярьчихгүй яасан жишээлбэл тийм ээ. Ягаад заавал замд яваа хүний саад болдгийг. Гэхдээ яах вэ? Гарах хэвээр батонуудын нэг үнэн. Дээрээс нь Монголд залуу эмэгтэй өөрөө юм бүтээж чадхаар өөрөө хөдөлмөртэй байхаар магадгүй бусдын нүдэнд арай жоохон зүс царай гайгүй байвал тийм ээ. Заавал хинэгэнтэй холбогддог, заавал хүнтэй явуулдаг. Тийм эмэгтэй хүнийг хүчгүй болгодог энэ нийгэм юм болох хэрэгтэй танаа ер нь. Яг энэ нийгэмд эмэгтэй улс төрөлсөндөө харамсчихсан тохиолдол байна. Хит байдаг. Яг эмэгтэй улс төрөлсөндөө харамсчихсан. Байдаг. Хит удаа байдаг. Гэхдээ одоо болж тухайн үед уйлаад хямраад одоо баг өвчмөр санагддаг үе байдаг шүү дээ. Би бол асар их уйлдаг, асар их мүлхдэг заяа. Та нарын өмнө би хизээч сошиалд ядаж байгаагаа харуулдаг. Би хүнээр өрөвдөлөх үнэхээр дургу. Намайг өрөвцөн үнийг би бас айгүй дургу хүлээж авдаг. Яагаад гэвэл энэ бүхний дараа ботход дараа нь харин эмэгтэй хүн болсондоо баярлдаг штэ бас. Яг гоо зүгээр маш хүнд үе туулж гарсан учраас яг тухайн үед бодож ирсэн үе байгаа. Тэгтээ одоо бол үгүй. Эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах өдөр эмэгтэйчүүдийн баяр болох гэж байна.
эрэг тохиолдуулаад энэ нэвтрүүлгийг хийж байгаа. Та эрхэн зөрчигдсөн эмэгтэй мөн үү? Хэрв хийсэн энэ их босгож ирсэн маш олон хүмүүс унтчих би хөлбөрлөж байгаа байхгүй. Тэрийг хүмүүс мэддэг. Мэдэх ёстой юу? Мэдэх ёстой. Яагаад мэдэх ёсгүй л гэдэг одоо доромжилж болохгүй. Мэддгүй юм мэддэг гэж доромжилж болохгүй. Шил зүгээр мөнгө аваад мөнгөтэй ээж авъя хөөхт юм шиг. Эсвэл хий нэгний спонсортой юм шиг. Эсвэл заавал ямар нэг юм таавч хүч хөдөлмөрийг нэлцаах гэдэг. Энэ бол эрх зөрчиж байгаа асуудал шүү дээ. Гүтгүүлж байгаа асуудал одоо Монголын бүх сайтууд тийм ээ 50 гаруй сайт миний чадсан зүйлийн тухай ярьсан сайт телевиз байхгүй шүү дээ өнөөдөр хүртэл. Тэгэл чадаагүй одоо жишээл ингээд хин нэгний ярьсан яриаг мэдээ болгоод тэр бол дормжилж байгаа бол хийсэн их зүйлийг минь өгөөсгөж байгаа бол энэ эрх зөрчиж байгаа хэрэг мөн. Тэгвэл би тийм боломжийг цааш хинд ч өгөхгүй. Тэгэхээр надаар битгий оролт гэж бодож байна. Тий. Хүмүүс ер нь одоо эрэгтэй ч бай, эмэгтэй ч бай өөрийг нь доромжлох, өөрийг нь дээрдэх өчүүхэн хатууга бодлоо өгөөд хүн төрлөختөн гэдэг юм чи угаасаа харгас учраас чамруу ухаан сөхөөгөө улаа шиг улаа үзэн шончиг одоо махчин шиг дайрна. Тэгэхээр тийм боломжийг хизээч хиндэж битээ гэж бодож байна. Би хизээч тийм өгөхгүй угаасаа цааш дахиж хизээч юм гаргахгүй. Би энэ дээр бүр сайтууд болно энэ дээр би дайн зарлахаа шийдсэн байгаа. Одоо ер нь цааш ширгэн байна гэж байгаа. Тийм. Одоо та яг эрэгтэй хүмүүсийн хийдэг байсан ажлыг хийгээ явж байгаа. Эмэгтэй хүн. Тэгэд эрэгтэй эмэгтэй хүмүүсийн ялгааг яг нэг хэлэхэд бас мэдэрчиж байглаас заягдсан онцлог байдаг юм уу? Ямар нэгэн ялгааг мэдэрч яваа гэж би бодож байгаа үднээс асууя л да. Эмэгтэй хүн ер нь эрэгтэй хүнийхээ одоо хүнээс ямар ялгаатай? Ялгаа юу вэ? Хүүс дагаж заяасан одоо биеийн онцлогоос өөр ер нь онцлог ялгаа мэдэгдэж байна уу танд? Хүмүүс ярьдаг штэ. Одоо биер тэнхэг бол мэдээж биерээр хүний одоо биеийн тэнхийгээр бол нэгийг, оюуны тэнхийгээр бол мянгыг. Надад ганцхан зүйл байдаг. Бүх эмэгтэйчүүдээс, бүх эрэгтэйчүүдээс ганцхан өөр зүйл байдаг. Бүх хүмүүсээс. Надад энэ дотор бүр шавхацчгүй асар том гал байдаг. Энэ намайг өгсөн цагт л уусгах. Энэ бол бүр угаасаа төрсөн юм. Хүмүүс өөрийгөө олно гэж ярьдаг. Тэр хаана яваа сүнсий, хаана яваа төрч яваа нөхрөө тэр хаанаас бол барьж авах гэж байгаа. Үгүй өөрийгөө бүтээдэг. Би бол хүн өөрийгөө бүтээдэг гэж боддог. Өнөөдөр ийм ирс суудлаа, өнөөдөр ийм хүртэл явдлаа. Асар олон алдаа, асар олон муу зүйлийг хийсэн байж магадгүй. Асар олон хүний гомдаасан, асар олон таламжгүй зүйл хийсэн байж магадгүй. Энэ бүгд намайг бүтээсэн өнөөдөр энэ сууж байгаа намайг бүтээсэн. Тэгэхээр би бол өөрийгөө асар их эрэгтэй хүний хийж байгаа юм хийж бодохгүй байна. Яг үнэндээ тийм ээ асар хамгаалах ажиллагаа ихтэй боловч хөдөлмөрлж байгаа хүн хизээч өвчтөд нэрвддэггүй, хизээч өгөхдөггүй. Дээрээс нь Монгол хүний одоо бас нэг заавал хэлэх ёстой нэг зүйл гэдэг. Хүмүүс миний нүрийг хараад юм аа, арсыг хараад. Гэхдээ харин тийм би бас бодчихлаа. Энэ нэг гадаа тэмээ өнөө явж байгаа хүмүүс бас арай л. Тийм. Одоо жишээл би өөртөө чинь бас ингээл нэвтрүүлгээр жоо ч гэсэн яг би хамгийн хийх туртай зур бүр байн гандаг хийдэг бол энэ нүдэ хараа зурх туртай зүйл. Энийг ингээд нүдэ муухай сүнс шиг чөтгөр шиг адив шиг муухай нүдэ хараа зурлаа гэж хүнээр загнилж байсан. Тэгэхээр миний хамгийн дуртай нүур бодол бол энэ ахгүй. Би нүрнө будаг төрөхдөггүй. Дээрээс нь янз бүрийн тоос моос нэгт өрөхдөггүй бас. Бас дээрээс нь энэс болж айгүй шүмжлэртэй байхгүй. Яг өөртөө адилхан халтаасангүй гэж бодоод хүмүүс загнаад ддэг. Гэхдээ тэгээд тийм онцлогоо төрсөн юмыг яахын нэгдүгээр хоёрдугаарт Монгол хүний цус нь бол төрсөн унсан газрынх нь усан юм билээ. Яс нь бол төрсөн газрынх нь уул усны юм билээ гэж үдэг шүү дээ. Гэхдээ төрсөн газрын тэр нэг шавартай голын тохоод төрсөн миний бодгол ийм юм чинь би одоо энийг яах юм тэгээд аюу хэцүү. Маш их дээрээс нь арчаагүй эмэгтэй хүн байх гэж би угаасаа тэгээд төрсөн юмыг маш их өөртөө арчаатай юм чинь яаж зүдэрсэн ч маш олон хурдан хөдөлдөг маш олон юмыг зэрэг хийж чаддаг энэ чанарыг минь надаас өгөө болох гад чи арайч тэгээд замд уулзсан хүмүүс дандаа тэгж ярьдаг хамгийн хилдэг их гоё юм штэ зүдэрсэн шинжгүй байна гэд би чинь дуртай юм гэж юм чи яхаар зүдрэх хэвтэй айгүй сонин мэдээж зүгээр асуудал хүн байгаа газар асуудал зөндөө байдаг гэхдээ тэгтлээ амар зүдэрдэггүй тэмээ хөтлөө явж байгаа нь асар эрх хүний хийх став ажил гэж вогт боддгоо угаасаа хуучин цагт Монгол ээж өгд монголчуудыг ерөөсө бүх үндэстэнгээс ялгадаг гол даваа чанар бол энэ бие физиологийн энэ уурэг тархины болон энэ байгаль ихтэй заяасан энэ чанарууд энэ ирэмгийн юм чадамгай чанарууд монголчуудыг өөр үндэстэнгээс ялгадаг байх гэж боддог. Тэгвэл эрэгтэй эмэгтэй хоёр хүний ялгаа бол ерөөсө биеийн хүч юм байна өөр ялгаа бол ер нь байхгүй гэж та үздэг юм байна тий.
сэтгэлд чи юу багтана. Түн тэрийгэл барна штэ. Эмэгтэйчүүдийг илүү хүндлэх ёстой гэдэг та энэ дээр ямар байр суурьтай? Би бол арга барил гэж боддог юм ээ. Адилхан тэнцүү байх шээ. Тэнд илүү гараад ах юм байхгүй. Дутуудаад ах юм байхгүй. Үгүй эр хүн бол уус штэ жишээ нь. Тэгтэл ер нь одоо эрэгтэй хүний би бол уул гэж боддог. Ямар ч бидний орон зүгээр зан араншны жоохон зөрчилдөөн байдаг болоо өөр байдаг болоо гэж яг тухайн хүний гендераас нь болоод ялгаж үзэх юм уу байх ёсгүй. Миний хувьд бол адилхан энэ тэнцүү байх гэж боддог. Тэгээд би эмэгтэй юм чин гэдэг бодлороо эмэгтэйчүүд өөрийгөө айгүйх доошоо чирдэг гэж би боддог. Дээрээс нь би их хүн юм чин хүний хань харин ч ээж болцохороо хүн маш олон ажлыг зэрэг амжуулдаг, маш чадамгай болчдөг, хариуцлагатай болчдөг. Би бол маш олон биений минь сорир бүгд идэгцэн. Гэхдээ миний сэтгэлд байгаа их олон сорир бол намайг маргааш хариуцлагатай ээж байхад шаарддаг. Тийм би маш хариуцлагатай ээж. Би хол яваач октоодынхаа ээжгүүгээр амьдрах сурах тийм бие даасан чанарыг өгж гин. Дээрээс нь би октоодтай эсэн үеэрээ дурсах түүхийн нэлдэж гин. Эсэн үеэр өнөөдөр хамаагүй тоохгүй байж болно. Маргааш наран тоохч хэрэггүй. Намайг ер нь тоох хэрэггүй. Гэхдээ өөрөө хойч минь нэг баян байсан байлаа гэж хинч ярихгүй бүгд тухайн үедээ дуусчихна. Харин нэг тэр тэгсэн биелэгээ түүхэнд үлдчихэд миний өөхтүүд дараа нь ярина тийм. Энэ бол үнд чанар. Хажууд нь суугаад хийвч хийж өгч чаддгүй ээж зөндөө байгаа шүү дээ. Тэгэхээр миний охтууд дээрээс нь жоохон гэрээсээ хол яваад буцаад ирэхэд ээжийн үнцийг мэдэрдэг. Тэгэхээр энэ бол миний бодлоор Монгол соёлын хүмүүжил гэж боддог. Одоо бол яг эмэгтэйчүүд, эрэгтэйчүүд альваад оролцоо. Дээр нь одоо альваа шүүмжлэлд өртөх байдал зэрэгээрээ их эртээс ялгаатай нийгэм өргөлжилсээр л байна л да. Хэдийгээр арай дээрдэж байгаа мэт боловч энэ бүхэн байгаа. Эмэгтэйчүүдийг арай илүү дорд үзэх хандлага, эмэгтэйчүүдийг илүүд үзэх хандлага, боорлох хандлага гэх юм уу? Ийм зүйлс байгаа. Та бол өөрөө маш олон хил амыг давж гарч байгаа, тээж явж байгаа. Ийм эмэгтэйчүүдийн жишээ болохоор л танаас энэ тухай асуугаад байгаа юм л да. Тэгэхээр энэ байдлыг ер нь хэрхэн үгүй болгож яавал эмэгтэйчүүд өөрсдөө эсвэл эрчүүд ямар байвал байх ёстой юм бэ ер нь? Таны бодлоор нийт массаараа зүгээр энэ нийгмийн яаршиг төвөг болж энэ нийт массын л өнгөштэй ер нь бол тийм ээ нийгмээс болдог байх, хамаардаг байх, хүмүүжлээс хамаардаг байх. Тэр хідэн сургууль өгсөн энэ төр биш. Дээрээс хүний дотоод хамт төрцсөн нэг юм байгаа шүү дээ. Юм үзэхүйстээс хамаардаг байх. Дээрээс нь эмэгтэйчүүдийг харин тэгдэг шүү дээ. Заавал ингээд өөрөө нэг дүр зур тавьчаад хүн дээр шил над дээр энэ байгалмаг ийм байгаасаа гэдээ өөрөө тавьчаад тэр бодолд нийцэхгүй болохоор шүмжлээд ундаг. Зүгээр зарчим ярих хэрэгтэй. Хэрвээ харагдаж байгаа байдал биш. Одоо жишээлбэл ямар нэгэн аяны тухай аяны үйлдвэр за миний аялыг яриа гэхэд энэний зорилго нь юу вэ? Зорилго энэний ард юу байж болох зарчим ярилтаа одоо зөв шүүмжлэл бол зөв штэ. Гутаанд оромжлж байгаа зүйл чинь шал өөр асуудал штэ. Тэгэхээр эмэгтэйчүүд тэр эрэгтэйчүүд ер нь бол дараагийн нийгмийн суурийн бид нэр тавьж байгаа байхгүй өөр хүүхдүүдийнхаа суурийг. Тэр хүүхдтэй надад хүсэж байгаа зүйлээ өөр нэг хүнд хүсэж байгаа зүйлээ өөрийнхөө охинд дараад өөрийнхөө хөвгүнд хүүд тэр мэдрүүлээ тэрнийг тэр замаар алхуулж бодож байвал өнөөдөр энэ хандлагаар явах хэрэгтэй. Энэ болох байдлаараа энэ мухаг зүсхүүгээр өөрчлөх хэрэгтэй. Тэрийг чи өөр хүүхч л амсна. Тий. Эцэг над руу юм барилаа гэхэд маргааш үнэндээ миний явах замд та нар үжээ хамаагүй. Миний тэмээн та нар хинт миний тэмээт аялал надаас хамаарж байгаа миний хүч хөлмөр болохоос биш өөр хинч ирж миний тэмээн татаж өгөхгүй. Тэгэхээр над руу үнэндээ юу гэж чарлаад нэмрээд одоо үнэндээ нэмэргүй болсон цаг. Тэгэхээр энэ нийгмийн хандлагын өөртөө өөрөөсөө эхлэх хэрэгтэй монголчууд ямар их завтай байдгийг. Дээрээс нь энэ төр мөрийн төвшөө энэ олон нийгэм амжилттай явж байгаа хүмүүс мэдээж олон газар явж байгаа, олон зүйл харж байгаа. Эх орондоо ирээ санаа зовд хүн багтаа л би боддог. Ичдэг хүн багтаа. Та юунаас ичдэг вэ? Би их олон зүйл ичдэг. Ийм агуу өвгдийн хүүхдүүд түүх хуучнал ярьж одоо бахархаас өнөө цагт тэргүүлж байгаа малга ба шүү дээ. Гэхдээ нүүдэлч үнэндээ тэмээт аялал хэлэхэд тэмээний бичиг баримт төрлөө явах чад анх удаа би Монголын түүхэд анх удаа би тэмээндээ фазарт өөрөө манай гэр бүлийн хүн гэж өөрөө зурж гаргаж ирсэн дэлхийн стандарт иймэрхүү эд юм байна гэж. Тэгтэл тэр нүүдэлчтэй өвөг садын бол манайх үнэндээ тэр тэмээний тал дээр юм уу 5 хошуу мал дээр одоо бараг шинжлэх ухааны байдлаар тэргүүнд явж явах хэрэгтэй. Тэгтэл одоо хуучны өвгдийн ардын уламжлал аргууд байхаас биш өөрийн чадцсан шинжлэх ухааны малга ба штэ. Шинжлэх ухааны том эмнэлгүүд энд байх нь яасан байхгүй штэ. Тэгээд тэмээний авгаас маш эмзэг эрхт нь бол тавхаа байдаг шил тавхаа тасардаг. Энэ
масар их ухаан явдаг энэ тэмэт аялал хийхэд маш их одоо олон талын имлэгтэй байх шаардлагатай жишээ мал имлэгийн талаас ч юм уу. Тэгэхээр энэ тэмээний энэ тавхад жишээл юу төрөх вэ гэж хайхад мэдээж Монгол ухаанаар зур үнсхөө янз бүрийн тоос мос за тэмээний үдээрээ буцаагаад үтэх мүтгэх юмнууд байгаа боловч яг шинжлэх ухааны талаас гаргаад ирсэн юм байхгүй. Харин тэгтэл би Канадаас авч чадчих шүү дээ. Канад тэгтэл тэмээтэй байсан уу? Үгүй байхгүй юу. Тэгэхээр энэ асар их завтай энэ арчаагүй тэгээд хүн тийм завтай байл эцэндээ өөрчлөл халтай. Тэгээ өөрөө жил амьдрал шүү дээ. Надад огт хамаагүй зүйл гэж боддог. Жишээл тийм нэг дорж өөр хүний тухай их ярьж байгаа бол өөрийнхөө амьдралыг харах хэрэгтэй бурхан байна. Таны зорилгууд их том талаас тех өргөн хүрээнд та их юм шүүмжлэлтэй хандаж урагшаа чиглэж харж байна л да. Яг ингээ боддоор ингээ харахад хүний зорилго асар хурдан одоо хувирч бас болдог. Хэлбэл монголчууд амны үйлс аштын бэлэг гэж ярьдаг. Гэхдээ энийг үл тоомсорлоод танаас нэг зүйл асууя л да. Танд яг амьдрах 1 жил үлджээ гэж бодъё. Тэгвэл та юу хийх вэ? Амьдрах 1 жил үлдчихжээ. За ерөөсө наадах чинь бол надад баян бодогддог асуулт. Би жишээл уулаа спорт их олон жил явсан. Ер нь гэр орноос хоол явж байгаа нь ямар ославаар эндэгдэл тохиолж болно. Хүн ер нь үргэлж нэг алхмын зайтай өвхөлтэйг ойрхон явдаг. Би боддог. Тийм болохоор намайг маргаж өгөхөд жишээл би 1 жил тийм болохоор миний хийж байгаа өдөр тутмын амьдрал энэ их хурд энэ оюун бодлоо гэж байгаа энэ их ачаал ингэж хөдөлмөрлж байгаа энэ зүйл бол ерөөсөө маргааш таахын аргагүй учраас өнөөдөр би амжуулж байгаа ухаан. Тэгээс маргааш цаг байгаа тэгж байгаа хойшлуулъя гэдэг юм надад ерөөсөө байдаггүй. Натаа хамтардаг хүмүүс нэг асуудлаас маш их болж одоо маргаа үүсдэг. Би хурдан гэж шахдаг. Хурдан бизнес ямар ч юм байсан хурдаар явж байгаа бол хурд тэгээ чанар мөн чин зүтгэл байхад болоо. Тийм болохоор маргааш би өгөхөд хамаагүй. Ягаад би хийх юм хийж жагаад амарч өгч байгаа учраас гомдлох зүйл алга байна. Угаасаа бид нэр өвхөлтэйгээ асар ойрхон байдаг учраас хин хизээч өгөх болох учраас юм хойшлож болохгүй. Хилж үзээгүй, амжаагүй үг, үлдээг өгсөн үг тань. Ер нь байхгүй. Би асар сайн охин ээжтэй бол. Би ээжийнхаа 50 жил хорвоод миний өвгдийн хийж чадаагүй амсаагүй ажиглалыг би амсаад үзээд хараад нүд тайлаад очноо олон амны гიშгтэй хүн байхгүй би чинь. Танаа энэ өргөний чинь цай аягийн уучлаа, аягтай цай уучлаа. Би Америкт очиод өөр нэг хүний хоолоос идчихэж байна. Африкт очиод үзчих. Би 5 твэрээр явчлаа шүү дээ. Тэгэхээр энэ бол амны гიშг. Тэгэхээр би өвгдийнхаа магадгүй дутуу үлдээс юм хийгээ явж байгаа учраас надад санаа зовх юм алга байна. Би өр үндэстэй, хантай, их оронтой, ээжтэй охин, аавтай охин, ард минаас ард түмэн байдаг. Тийм тэгэхээр харамсах зүйл байхгүй. Эрсдэл угаасаа байх хэрэгтэй. Зөөлөөсөө байхгүй. Эмэгтэйчүүдийн эрх гэж ярьдаг те. Эмэгтэйчүүдийн эрх гэдгийг та юу гэж ойлгодог? Эмэгтэй хүний эрх гэж. Ер нь хүний эрх гэж байх хэрэгтэй болов. Нэгдүгээрт дараагаар нь эмэгтэй хүний эрх зүгээр нийт энэ олон харьцангуй манай орнч бас аацтай шүү дээ. Бид манай бүсгүүчүүд бол бус орныг утгаад. Гэхдээ энэ ёс заншлихын дагуу бүсгүй үгний заавал нэг гал манаа суужээ, хоол хийгээжээ гэдэг юм одоо нийгмээ дагаж өөрчлөгдөх хэрэгтэй ах, цаг үеэ дагаж өөрчлөгдөх хэрэгтэй ах юм бүхэн. Одоо намайг галт төлөөс хоол хийвэл би мэдээж гэртээ сайн ихнэр байхыг хичээн бүх зүйлийг сайн гэхдээ болохгүй. Ингэж хүнийг шууд ийм үнээс илүү байж болохгүй гэсэн лимит харьцаа тавьж болохгүй гэж боддог ер нь л тийм. Хүний л эрх гэж байх хэрэгтэй гэж хэлж байна тийм. Эрхтэй эмэгтэй биш. Уу яг эмэгтэй хүний эрх ашиг ярихаар чинь зөрчигдөж байгаа хүн одоо зөрчиж байгаа нарийн ширээ асуудлууд их байна. Гэхдээ энэ шилэл оюун бодлоор их хүчтэй байх хэрэгтэй болов намайг одоо жишээл гэр бүлийн хүчрхийл аяг хөдөн шүү дээ. Би бол тийм мэдэж өссөн хүний хүүхэд жишээл. Тэгэхээр яг тэр үед миний ээж тэрийг өөрт нь зөвшөөрж байгааг боддоо жишээл эсвэл өөр нэг эмэгтэй эсвэл би өөртөө намайг энэ хүн зодохыг зөвшөөрж байгааг боддоо өөрөө зөвшөөрж штэ. Энэ тэгэхээр юу гэсэн үг юм бэ? Миний бодлоор бүр анханаас нь ямиг бага улс төр улс орн их орныг соёл түүхийг боловсролыг бүр багаас нь хүүхдүүд тэнцүү ухамсарт нь өгөх хэрэгтэй болов. Чамд тийм боломжийг намайг доромжлох, намайг зодох эрхийг би өөр хүн зөвшөөрчөө сууж байгаа учраас намайг зодож дээрлэж чадчих штэ. Тэгэхээр энэ эрхээ хамгаалах нь өөрөө тэмцэх хэрэгтэй үсттэй. Тэгэхээр Монгол бүсгүүчүүд ер нь тэнийг дээр бүсгүүчүүд хүчрэг байх хэрэгтэй, айгүй арчаатай байх хэрэгтэй. Хүн олон удаа хүн болцороод байхгүй. Тэгээд хаана байх, хувь тавилангаа өөрөө зурх хэрэгтэй. Тийм хүний зурцсан зургаар явна, хүний замаар гэж байж болохгүй штэ. Яг хоо ерөнхий дур зураг байдгийг таах. Гэхдээ өөрөөгөө
тэр бүх юм тэмцэж олох хэрэгтэй ах. Тэр эрхийн хамгаална гэж ярихаар ч одоо яах юм? Хамгаална гэж яриад ах юм уу? Тэгэхээр босод тэмцэх хэрэгтэй үстэй. Чадж байгаа юм а хамгийн сайн чадах хэрэгтэй. Дээрээс нь би одоо бас нэг зүйлийг хэлэх дуртай. Одоо хүмүүс ингээд 21-р зуунд амьдрал айхтар техникж байгаа үед би тэмээ оноо явж байгаа бол энэ тэний хэрэг харагдж байгаа бол та өөр зүйлээ хий. Дуртай зүйлээ хий. Заавал намайг даахад үгүй. Ийм бала одоо хүчрэг орнууд их орны соёлыг түүх соёлоо асар ингээд юу яадаг штэ. Хулгайлж штэ. Монголын түүхийг одоо асар олон улс Солонгос хэрэл манайхан бүгд үздэг шүү дээ. Хизээ солонгосчууд түүхэндээ тийм агуу хаан ба хаадуудтай байсан. Хизээ тийм том баатруудтай байсан. Тэр чинь бол мөнгө хаяад соёлоор хүмүүсийн тархийг угааж авч шүү дээ. Тэгэхээр энэ зүйлийг эсрэг хийж байгаа жижигхэн зүйл миний зүйл бол харин таавал тэр шинжлэх ухааныхаа агуу зүйлүүдийг хийх хэрэгтэй босдно тий. Одоогийн амьдралаас нэг зүйлийг өөрчлөх гэвэл та юу өөрчлөх вэ? Яг нэг л зүйлийг өөрчлөх вэ? Яг одоо байгаа зүйлээсээ юу? Тий. Өөрчлөх боломж нэг шийдтэй үгүй л танд өнгөрсөн амьдрал үү юм. Ер нь одоо ингэ байж байгаа ирсэн байгаа юм. Хамгийн гаргасан нэг шийдвэрэл өөрчлөхийг хүсдэг. Ямар шийдвэр? Эцнээ ёо энэ яс үгүй асуулт үү те ботсон ч нэрэ. Хань ажилтнаа эхлүүлсэн хэсэг байгаа шүү дээ. Энэ хэсгээ хантайгаа байх юм мэдээж хүсэж байна. Гэхдээ хантай эхлүүлсэн амьдралд минь нөлөөлсөн тэр одоо шийдвэрүүдийг би зөвшөөрж ирсэндээ харамсдаг. Одоо гадны 3 дахь хүмүүсийн зөвшөөр одоо өгчээсэн одоо үйлдэлүүдийг би одоо зөвшөөрсөндөө харамсдаг. Хэдэн жилийн зүйл вэ? 6 жилийн зүйл байна. Би одоо нөхөртөөгөө уулзаад 12 жил гарсан болж байна. Бид 20 нараа бол хийж амжаагүй. Яс нэг янз бүрийн монголчуудын хийдэг ёслолтыг бас амжаагүй. Учир нь бас манай нөхрийн талаас тийм зүйл ойлгодгүй учраас тэр хүнээс хол байсан л та. Гэхдээ аянгаа дуусгаад ч юм уу хийнэ гэж бодож байгаа. Нэг гоё баяртаа давхцуулаад тийм. 6 жилийн гомдол танд байна. Тэр гомдлыг устгахыг тавьж чинь тийм үү? Гомдол гэхэд амар зүрхэнд минь өнөөдөр энэ намайг хурцлдаг зүйлүүдийн нэг. Тэр надад амар том одоо эрттэй хутга боловч намайг урагшаа алхуулдаг зүйл тэр аахгүй нэг нь тэр нөгөөтэйгээр дайснаач тэр өснөө одоо өснө дайснаач тэр өөрийн бүхнээ багтаачаар өөрийн дотроо ингээ багтаагаад авчгаар хүн заяа тэрнээс хашаа тэр нөхөрд одоо би чамаг ингээд мэй дайсан гэж үзвэл чам өөртөө чамаг энэ үзэг цаастаа балтаач өөртөө багтаачаар надад өөр одоо тэмцэх юм алга байна. Тэгэхээр надад эндээс харамсаад хямраад тахцуул алга байна. Яг үндэ. Гэхдээ зүгээр хэрэг асуусан шүү дээ. Өөрчлөлгээ асуусан шүү дээ. Тэгээ өөрчлөхөөс бол би тэр цаг үед ч нэг гаргасан шийдвэрээ тис хүнлэн болох байс гэж боддог. За тэгээд энэ асуултаар нэвтрүүлгээ дуусгаж байгаа юм. Тэгээд таны аяллыг монголчууд ойлгож дэмжиж байгаа. Тэгээд энэ шалтар болдор асуудлуудаас монголчууд манаас давж хараад Монгол өв соёл, Монгол бархлыг тээгээд, өвлөмжлөлийг тээгээд дэлхийд ингээд 12,000 км-ийг солио тээгээд явж байгаа энэ бүсгүүд амжилт хүсээсэй гэж хүсэж байгаа юм. Баярлалаа. Тий, тэгээд таны ажилд амжилт хүсье. Бас одоо энэ 7 хоногт болж байгаа эмэгтэй хүний эрхийг хамгаалах өдрийн тэгээд асуугаад байгаа юм шүү дээ эрхгээд тий. Эмэгтэй хүний эрхийг хамгаалах өдрийн мэндийг танд хүргэж байна. Тэгээд аялалт нь амжилт төсийг хүчтэй байгаараа гэж хэлэх ямар ч шаардлагагүй юм шиг санагдаж байна. Баярлалаа. Маш баярлалаа. Тэгээ одоо тэгээд аяндаа сайхан болно дөө. Тэгээ амархан юм гэж юу ах вэ? Амархан зүйл ярьдаг нэг байдаг шүү дээ. Би хүн хэлсэн байдаг. Амархан зүйл зөвхөн хулганы хавханд байдаг гэж. Тий, амархан зүйл гэж юу ах вэ? Чадаад гараад ирнэ. Амархан бүтээх түүх гэж юу байсан юм? Тийм үстэй. Боломжгүй бүтээжж боломжтой болгож ээж тэгээд тэгэхээр гахалтай. За ингээд манай анхны эмэгтэй зарчим. Ингээд за жагаар цэцэг авахыг утсан байна. Утсан байна. Тийм. За нөхөр юу хийж байна? Цэцэг явах. Цэцэг авахыг утсан байна. За баярлалаа. Би одоо өөрөөс их айж ирсэн. Одоо эвгөө сэтгүүлчтэй яана гэ. Тэгээ дугаар болгоны үз амжууч ерөнхий хандлагыг мэдчихсэн би бас юу гэж фал хийх бол гэж бодож байсан чи бас сайхан ярилцлага боллоо баярлалаа. За баярлалаа. За үзэгчтэй баярлалаа.